Миний бүр шаргасан юм. Одоо ээжийн хөвлөд бүрлдэж бий болохоос хахгуулаад тухайн хүүхдийн сэтгэл зүйн ингээ бүрлдчихэдэг. Хүн болгон цэв цэвэрхэн цагаан цаас шиг төрөөд нэг 0-оос 2 наснда байхдаа үйл итгэх болон итгэх мэдрэмжийг авдаг. Чи нөхрөө сонгож болно, чи эхнэрээ сонгож болно. Хүүхд чи аавыгаа ээжигээ сонгодгүй шүү дээ. Тэрийн сонголтыг анханасаа маш зөв гаргаарай гэж хэлмээр. Хүний далд сэтэл тоглоомн дээр бас ингээ илэллээ болох болно шүү дээ. Тоглоом болгоно ингээ янз янзын бидний сэтэл болон хэрэгцээг хангадсан байна гэсэн тайлбар өгчсэн. Үзэж байгаа хүмүүстээс зориулж зөвлөхөд донтолт бол ерөөсөө шалтгаан биш үү? Тэр бол ерөөсөө зөвхөн шинж тэмдэг. Тэгээ үндсэн шалтгааныг бид нар ойлгохгүй бол тэр асуудлыг шийдэж чадахгүй. Донтолт гэдэг чинь өвчин намдах юм байна гэж би одоо хараад байгаа байхгүй. Тоглоомонд донтсон бол тэр нь ганцаардлаас өвчин намдах юм маань юм байна. Өөрийнхөө яг ингээ дотор хүүхдийнхаа жинхэнэ мэдрэмжийг би ойлгож байгаа. Би өөрөө өөрийгөө бүлэгддэг. Одоо хоолойн сөрөг байгаад. Тэгэл өстө нэг асгартал уйлаад миний дотор төрсэн мэдрэмж нь юу гэхээр зүгээр л тэр хүүхдийг хайрлах юм. Тэр хүн ойлгохгүй шүү дээ. Алдаа гаргачаад тэрийг бас үлэмжшүүлэхгүй ч юм уу. Тэгвэл би хизээн шүүмжлэх хэрэгтэй юм бэ. Хизээн сурах хэрэгтэй юм бэ. Энийг яаж зүгээр ойлгох вэ гэдэг дэр миний бодлого багшлах. Морийг голын ирэг дээр авчиж чадах ч нэг усуулгаж чадахгүй гэдэг шиг. Ислэмийн үед ч юм бол ингээ нөгөө шашны дайн болж илаа шүү дээ. Яг одоогийн зуунд бол цэвэр сэтгэл зүйн дайн болоод. Зөндөө олон дата бидний лөө орж байгаа нэг хамгийн түрүүлж хүн өөрийгөө. За сайн байцгаана уу? Бүгдээрээ шинэ оргил подкастт тавтай морил. Би оргил байна. Шинэ байна. Өнөөдрийн маань зочин сэтгэл зүйч Мөнгөн Баяр. Тэгээд подкастт маань ирсэнд баярлалаа. За та хоёртаа бас подкастт өсөнд баярлалаа. Сайхан ярь өрнөх баг. Сая подкаст эхлэхээс өмнө бид бас нэлээд гоё сэдвэр буу халлаа тий. Тэгээ саяны сэтгэл зүйн дөрвөн юунаас эхлэх вэ? Шууд надад нэг асуулт байна. Арай жоохон хөнгөн явчих. Арай сая бол шууд дип юмнууд л яриа явчлаа. Хит мэрэгжлийн юмнууд ч юм уу тий. Ийм асуулт байна. Яг ер нь энэ хүмүүсийн одоо энэ хүн ингээд төрхөөс ахуулаад хүн хөтлөө ингээд байнгын юм сэтгэл зүйн мөчлгүүдэд байх шиг байгаа юм. Тэрийг нэг амар гоё тийм ийм учиралтаханаас ингээд ийм товчхон бөгөөд одоо тэгээд яг энэ үед ийм шинж тэмдгүүд илэрдэг. Жишээ нь юм дөнгөж 18, 19, 20 тоо байхад ч юм уу нэг тийм төөрөлдсөн ч юм уу өөрийгөө олохгүй байх ч юм уу нэг ийм тодорхойгүй нэг амар юм болчихдээ шүү дээ. Тэнгүүд 3 настай хүүхэд нэг ийм 3 настай хүүхдийн синдром энэ төр гээл ээждэг. Тэнгүүд нэг л 40 насгийн гүт чинь ийм midlife crisis. Тийм тэгэл тэрийг нэг гоё юм үжилтэйгээр ингээд манай үзэгчдэд ингээд амар гоё мэдлэг өгөхөөс ингээд ойлгомжтойгоор тайлбарлаж өгч болох. Яа окей. За юуны өмнө бас үзэгчтэй энүүдийн мэндийг хүргэе. Яг хүний мөчлөгийг ингээд ангууд нэг төрхөөс ахгуулаад өгөх хүртэл гэдэг шүү дээ. Яг сэтгэл зүйн мэдрэмжүүд бол бүр гидсэнд байх үеэс ахгуулаад эхэлдэг гэж үздэг. Одоо ээжийн хөвлөд бүрлдэж бий болохоос ахгуулаад тухайн хүүхдийн сэтгэл зүйн ингээд бүрлдчихэдэг. За ээж тайван байх юм бол хүүхэд дагаа тайван байдаг ч гэдэм үү. Тэгээд ингээд нөгөө янз янзын одоо энэ дэлхий дээр хүн болгон өөрийн гэсэн өрмөц хэм маягаар бий болж байгаа. Тэгээд тэр өгөгдөл дээр бий болоод одоо нөгөө кодоор зүйрлэх юм бол нэг mother code гэж үүдэг шүү дээ. Нэг юм суур мэдрэмжүүд бий болчоод тэрэн дээр ингээд хүн болгоны ингээд мэдрэмжүүд ингээд давхцаад явдаг. Тэгээд тэрнээс шалтгаалж хаад одоо энгийнээр бол бид нар ингээд амьдралынхаа айл нэг үед тухайн зүйл нөхцөл байдлаас нэг таагүй мэдрэмж авчих юм бол тэр нь өөрөө юм таагүй файл болоод хадгалагдчихдаг. Тэнгүүд яг тэр үйл явдал нь дахиад давхцах юм бол нөгөө crisis болж идэг. Тэрнээс бол хүн болгон өөрөө нөгөө яг юм тугал одоо цэв цэвэрхэн цагаан цаас шиг төрөөд тэгээд явж итэл. Тэнгүүд одоо дунд за ялангуяа нөгөө 30 насны сэтгэл готрол гэж залуучуудад их яригддаг. Тэгвэл тэр болохоор өмнө нь яг адилхан тийм нөгөө нэг өсвөр үедээ шилжилтийн насан дээрээ бас яг нэг бусдаа харьцуулагдах ч гэдэм үү нэг арай өөрийгөө ялгаатай байдлаа ингээ анзаараад эхлэнгүүт за би эннээс арай доогуур юм биш үү те энэ хүнтэй харьцуулахад би арай дээгүүр юм биш үү гэдэг яг нэг мэдрэмжээ бүрэн нөгөө оновчтой тайлаагүй бол 30 насан дээр бас яг эргээд манай найзууд нэг ийм болцсон байна шүү дээ. Би чинь хаана үлээ те эргээд нэг тэрэндээ зохигдоод хямрах тохиолдлууд байдаг. Тэгээ яг зөвлөгөөн дээр ингээ ажиглангууд нэг хүн болгоны шалтгаан бүгд өөр байдаг. Зөвхөн яг онлын үндсүүд байгаа. Одоо жишээлбэл Эриксны онол гэж байгаа хүний хөгжлийн. Бүр яг ингээд насаар нь ангилсан сэтгэл судлалын онол. Тэр бол нэг хүүхэд нэг 0-оос 2 наснда байхдаа нэг үйл итгэх болон итгэх мэдрэмжийг авдаг. Юугаараа дамжуулж вэ гэхээр нөгөө ээж аавын хайраар дамжуулаад ээж аав нь тэр хүүхдийг уйлаад
үлсэх юм бол нөгөө хооллоод ингээ хайрлаж байгаа мэдрэмж нь тэр хүнд итгэх итгэлийг өгдөг бол эсэргээр нөгөө тоохгүй байх нь үл итгэх итгэлийг өгдөг. Одоо хүүхэд бол ертөнцийг хар цагаанаар хардаг байх нь шүү дээ. Тэгээд нөгөө ингээ эргээд явангууд нөгөө ичих болон үл ичих мэдрэмж энэ тэгээд нөгөө мэдрэмжээс эхэлж байгаа сүултээ нөгөө эдгээр залуу наснаас ахгуулаад нөгөө амьдралын нөгөө хим маягийн ингээд онлоод байдаг. Тэр бол одоо манайхан бас яг энэ подкастыг дамжуулаад бас өөрсдөө судлаад үзвэл бас нийтэд бол байдаг. За хөнгөн эхлэе гэсэн шүү дээ. Тэгэхээр адилхан fellow gamer юм байна. Тэ сая би бас League of Legends тоглодог. Dota бас яг хуу Dota 2 бол би бол нэг тоглоогүй. Warcraft 3-ын Dota-г бол нэлээд тоглодог байсан. Тэрнээс болоод би бүр юу яжсан. Миний тал нүүр ингээд мэдээг алдаад тэгээд нэг удаа ингээд хамраа ингээд сартайлгсан чинь энтлийн хамар нь хөдлөхгүй. Энтлийн хамар нь хөдлөөд beatbox хийсэн чинь чадахгүй гэхийн оронд ийшээгээ хийн гараад нүрээ авахлаар энэ нүд нь сайн анждахгүй болохоор энэ нүд рүү саван орж мараад тэрний үлдэгдэл одоо хүртэл байдаг байхгүй. Энтлийн чихээ өлгөж чаддгүй. Инээ хэрэг энтл руугаа дайл хийдэг энэ төр. Тэгтлээ тоглоом тоглодог байсан юм би. Тэгээд яг тоглоом тоглох талаар сая гоё ярьсан шүү дээ. Одоо жишээ нь яагаад тэгж тоглоом руу obsessed болж хүүхдүүд туйлшиж ордог вэ гэсэн чинь магадгүй ээж аав нь завгүй ажилдаг болохоор ч юм уу. Ганцаарлыг давах гэж ч юм уу те. Тэгдэг энэ төргээд тоглоомныхоо дуршлагаас хуваалцаж. Би бол угсаа 7 настайгаас ахгуулаад тоглоом тоглосон. Аав ээж хоёр төсүүдийн бэлгээ Sega бэлгэлээд тэгээд Sega-гийн тоглоод өдөр шөнөгүй тоглоод буцаад 3 хоногийн дараа аав ээж хоёр хураагаад тэгээд дүүнэр рүү явуулж ирсэн. Тэгэл би чи уйлал тэндээс нөгөө миний анхны нөгөө тоглоомны мэдрэмж үүссэн байна. Тэгэд тоглоомыг би яагаад бас сонирхолтой судалсан бэ гэхээр 2 дугаар курстэй байхдаа эрдэм шинжилгээний хурал дээр би нөгөө видео тоглоомны сэтгэл зүй талаар эрдэм шинжилгээний судалгаа хийжсэн. Тухайн үед одоо видео тоглоомыг бол яг өвчин гэж үздэг байсан. Одоо бол нөгөө ICT 11 гэдэг өвчний англи дээр бол видео тоглоом бол одоо донтолтын хүрээний эмгэг байх боломжтой болчиход байгаа. Тэгээ би тухайн үед өөрийгөө бодчихсон ах. Би юу яг тий донтцсон хүн юм уу? Эсвэл зүгээр ингээд донтоогүй хүн юм уу? Тэгмэд аав ээж хоёр бол чи амар донтой. Одоо чи өдөр шөнөгүй тоглолтог гэдээсөө бүтэхгүй гэл. Тэгэнгүүт би чинь бас нэрээ за бас бүтэхгүй ч байгаа юм бэл өөрийг ч мэддэг. Гэтэ аав ээж хоёрынхаа өмнө бол би тоглолтгүй л гэж байгаа шүү дээ. Өөрийгөө үргэлж үүсгэл. Тэгээ яг ингээд судлаад үзсэн чинь нэр надад асуудал байна. Ямар асуудал вэ гэдэнгүүт одоо миний тоглож байсан тоглоомнууд дийлэнх нь багийн тоглоомнууд байгаа. Багийн тоглоомны хамгийн ихэнд өгж байгаа мэдрэмж ерөөсөө л харьяалагдах мэдрэмж. Belonging. Тий, belonging. Тэгэнгүүт belonging дээр бүр амар сонирхолтой. Зүгээр ингээл тоглоом эхлээл өөмөө чи суг те гэл бичиж байгаа нь хүртэл нөгөө хүн зөрүүлээд чи өөрөө суг штэ те гэж байгаа нь шууд харьяаллаа. Нэг тэргүй намайг анхаарад шүү дээ те. Муугар ч гэсэн. Тэгэхгүй бол би зүгээр ингээл өдөрт хичээлээ хийгээл ажиллаа хийгээл ингээл яангууд миний яг нөгөө аав ээж хоёр бол нөгөө завгүй амьдралтай. Тэгээ нэг амар тоогохгүй орой нэг ажилласаа ирчээл хоолоо хийж үзсэн үү те. Өглөө хичээлтэй юу? Өнөөдөр юу хийв? Гэл нэг 3 асуулт асуугаал тэгэл маргааш өглөө тэр хоёр ажилдаа явчихна. Тэгээ тэр хоёр бол хоорондоо нөгөө амьдралаа аваа явж байгаа учраас нөгөө хоорондоо асуудлуудаа яриад идэг. Яг нөгөө хүүхдүүдтэй бол нөгөө ямарваа нэгэн байдлаас асуудлуудаа ярихгүйгээр аваа явчаа гэдэг нөгөө тохиролцсон. Тэгээ нөгөө тийм байдлаас шалтгаалаа нөгөө дүү бит хоёр бол нэг яг л хоёлаа өөр өөрсдөө аваад явцсан. Тэгмэд видео тоглоомны хамгийн ихэнд мэдсэн мэдрэмж бол яг тэр харьяалагдах болоод байгаа. За дараагаар өгж байгаа нэг хэрэгцээнүүд нь юу вэ гэхлээр тоглоомноос шалтгаалаад янз бүр юм бэл. Одоо жишээ нь шүүтинг тоглоом би зөв тухайн үе зөв судалгаагаар ингээ гаргаж ирсэн. Шүүтинг тоглоом ингээд би ерөөс нэг Call of Duty энтэй тоглолтгоо. Тэгээ нэг Call of Duty энтэй ингээ тоглодог хүмүүсүүдээс нэг 30-аад хүнээс ингээ нэг судалгаа аваад үтсэн чинь дийлэнхт нь passive aggression байгаа байхгүй. Одоо далд түрмгийлэл. Тэгэнгүүтээ нэг сэтлэр ингээ далд түрмгийлэл ингээ илрүүлэнгүүт тэр нь ингээ нэг хэрэгцээ нь шүүтинг гейм дээр гардаг. Тэр ч одоо дайны маягийн хүн буудаж яах гэдэг чинь тий. Тэгмэд тэндээс бас дахиад нэг сонирхолтой агуулгач хүний одоо ингээд далд сэтэл тоглоомн дээр бас ингээ илэллээ олох боломжтой байна. Тэгэд ингээ тоглоом болгоно ингээ янз янзын бидний сэтэл болон хэрэгцээг хангалтын байна гэсэн тайлбар өгчсэн. Тэгвэл стратегийн тоглоом яадаг бол би бол стратегийн тоглоомд аягүй дуртай нөө Rama, Warcraft энэ ингээд 10 жил тогтоод тэдрийг л донтож өслөө шүү дээ. Би бас яг адилхан. Би бас StarCraft Rant гэж тоглоол.
Тэгээд тэр талаар би бас тэгээд тухайн үеэс хойш нэг гүнзгийдэл судлаа. Гэхдээ бас тэгээд онцлог байдаг юм байна тий, сонирхол юм байна тий. Нөгөө талд би донтоогүй байсан юм битлээ. Тэрийг олж мэдсэн. За. Яаж вэ гэхээр нөгөө донтолтын хамгийн ихний хэмжүүр нь юу вэ гэхээр өгүүлэх мэдрэмж юм бэл. Нөгөө withdrawal буюу нөгөө эргээд тэр нөгөө мэдрэмжийг авах гэсэн болчхороо тий. Болчхороо. Тэгвэл надад юусоо нөгөө өгүүлэх гэсэн мэдрэмж байдаггүй. зөв нөгөө цэвэр өөрийнхөө нөгөө дур хүсэл зорилгынхаа төлөө тоглодог. Надад энэ хэд хэдэн тоглодог зорилго байсан. За нэгт мэдээч найз нөхдөдөө уулзаж нэг гоё enjoyдох, хоёрт нь бас яг тэрүүгээр мөнгө олдог болсон байсан. Тэгээд нөгөө мөнгөө олох гэж тоглоно. За тэгээд гуравт нь болохоор нөгөө янз янзын хэрэгцээгээ хангах учраас тэгээд бас дахиад тоглоно. Тэнгүүд яг ингээл тоглохгүй болонгууд 1-2 сар тоглохгүй. Зүгээр яг ингээд завгүй амьдралын хэм маяг л орчих юм бол. Зүгээр яг ингээл жоохон цаг зав гаргаад нэг илүү цаг гаргаад ирэнгүү за ийшнэ үлдсэн цагаа өгчөө. Тэгвэл нөгөө ямар нэгэн тийм нэг өгүүлэх мэдрэмж байдаггүйсэн учраас юусоо би тэрийг одоогийн ингээд нөгөө миний амьдралын ингээд чанар сүргөө нөлөөлөг. Одоо яг хоёр дахь зүйл нь юу гэсэн бэ? Тоглоом миний амьдралын чанарт юусоо сүргөө нөлөөлж байгаагүй. За нойрон сүргөө нөлөөлж байгаагүй, миний бие махбодод сүргөө нөлөөлж байгаагүй. Одоо тоглоом тоглоод хоол ундгүй явал нөгөө цөх ходоодоо хохирж байгаагүй. Бөөр маань ивэрүүл. За гих мэтчлэн нөгөө нэг амьдралын чанарт сүргөө нөлөөлөг учраас би нөгөө тэгтэл нь ингэж явдггүй. Ер нь дийлэнх донтолтуудын хамгийн том юу нь одоо асуудал нь юу вэ гэхээр хүний амьдралын чанарыг шууд дөрөөлдөг бүх төрлийн. Одоо арх, тамхи, янз бүрийн донтолтууд. Окей. Саяны тэр тоглоомын талаар айгүй гой сонирхолтой асуулт. Би одоо ингээ хоёр охиныгоо ажиглаж байхад манай том нь 13 таа, жижиг нь болохоор 6 настай. Тэг би энэ хоёр донтож байгаа болоо донтоог болоо гэдэг би ялахгүй. Гэхдээ л байнга л тэр Roblox, Minecraft гээл тэгээд байгаа. Тэрийг тийм ялгах шинж тэмдэг ч юм уу тийм байна уу? Асуулт ч юм уу одоо надад зааж өгвөл. За. Манай дүү бас Roblox их тоглоод. Тэгээ манай нагц ах чи манай дүүг нэг идээд үзээтгэе чин дүү чин боо тоглоод болохоо л гэд. Хамгийн том шинж тэмдэг нь юу вэ гэвэл тэр зүйл нөгөө байхгүй болох үед яг тэр өгүүлэх мэдрэмж байна уу? Нэгэсэндээ хамтдаа ингээд агаар салхинд явж илаа гэж төсөөлөе л доо. Тэхийн бол тэр хүн ингээд гэртээ очиж Roblox-ол тогломоор байна. Roblox-о тогломоор байна ч гэдэг юм. Эргээд эцэг ихтэй тэр мэдрэмжийг авахын төлөө ингээд үйлдэл хийж ивэл тэнд ингээд нөгөө үүлэл яваад гэсэн. За хоёр дахь нь болохоор нөгөө хичээл сургууль бол нөгөө үндсэн нэг жоохон хүүхэд ч гэсэн нэг тодорхой хэмжээний үүрэгтэй шүү дээ. Одоо дэлгүүрлөө оронгууд за миний охин, миний хүү энийг авах уу авахгүй юу гэх тэгэхэд тэр хүүхэд би энийг авъя гэж байгаа нь үүрэг нөх. Өөрийнхөө сонголтыг өөрөө баталж байгаа. Гэх мэтчлэн нөгөө тухайн хүүхдийн нас зүйдээр бий болох үүргээ биелүүлэхгүй байвал бас тэр асуудал. Дэлгүүрт оронгууд юу авах вэ мэдэхгүй. Сонголт хийж чадахгүй. Тэгээ гацаад байх юм бол тэр нөгөө нэг үндсэн хөгжлийн дөрөв хөгжлийн юм явагдахгүй байна гэсэн үг. Тэр нь сүлгөө нөлөөлөд эхэлдэг байхгүй. Яг баг нь бол тэрэн дээр гайг байгаа юм. Угаасаа шууд би тэрийг хамаар дэлгүүр мөр ингэж ирээл явж байна. Том нь харин сүүлийн үед ингээд эсвэр насны эхлэхийн хэрээр жоохон дотгошоо ч юм өөрийгөө илэрхийлэхгүй байх. Тийм асуудлууд айгүй их тохиолдод байгаа. Тэрэн дээр нь бас би яах учраач болохгүй. Өсвөр насны хүүхд өсгөнө гэдэг чинь шинээр цоо шин сураад байгаа байхгүй. Цоо шин хүнтэй танилцж байгаа байхгүй. Сэтгэл зүйч дээр бас эхнэр өтөр том охиныгаа дагуулж очиж мөчөөд. Тийм тэгсэн. Тэгээд яг юу үсэж байгааг мэдэхгүй болцсон ч юм уу. Тэр нь одоо тоглоомоос л байгаа юм уу? Утаснаас сүүлдээ бүр аргаа ороо утсын нураж хичээл мчилдэ дургу болоод тийм юмнууд тохиолдсон. Тэгтээ надтай адилхан зовлонтой эцэгчүүд зөндөл байгаа байх гэж бодож байна. Энэ дээр эцэг эхчүүдтэй нийлээд одоо үзэж байгаа хүмүүстээ зориулж зөвлөхөд одоо тоглоом бол ерөөсөө яг шалтгаан биш байдаг. Тэр бол ерөөсөө зөв шинж тэмдэг. Яг нэг үндсэн шалтгаан бол шал өөр шалтгаан байждаг. Дийлэнхтэй. Тэгээ үндсэн шалтгааныг бид нэг ойлгохгүй бол тэр асуудлыг шийдэж чадахгүй. Тэнгүүд нөгөө манай эцэг эхчүүд дийлэнх нь нөгөө яаж ханддаг вэ гэхээр за хичээлээ хийхгүй байгаа нь шалтгаан юм байна. Тоглоод байгаа нь шалтгаан юм байна. Тэгвэл тоглоомыг болвол тэр шалтгаан шийдэгдчих юм байна гэд нөгөө шинж тэмдгүүдийг дарах гад үзээд байдаг. Тэгвэл нөгөө шинж тэмдгүүд дараад ирэнгүүт одоо альва өвчин ч гэсэн яг адилхан шүү дээ. Нөгөө вирус, бактери ингээл дараалал явангууд нөгөө бактери нь бүрэн устдахгүй бол илүү хөгжөөл, илүү антибиотик төсвөртэй болоод идэг шиг шинж тэмдэг болгонтой ноцолтол ивэл тэр асуудал улам том болоод идэг. Харин эсвэргээр яагаад одоо нөгөө сэтгэл зүйч сэтгэл засалч байдаг вэ гэхээр яг тэр үндсэн шалтгааныг олж иж
тэр асуудлыг шийддэг. Тэгвэл өсвөр үеийн нөгөө дийлэнх шалтгаан ч өстой ян зүр. Өстой нөгөө хүүхдээсээ шалтгаалаад анги хамт олонний уур амьсгал, аав ээж хоёрын харилцаа, өөрийнх нь дотоод бодлоо, айдас түгшилт, өөрийн үнэлэмж, өөртөө ихтэй байдал, зориг, мөрөөдөл, үнэт зүйлийн ялгаатай байдал гэл хар мянга. Одоо тэгвэл маа дүү тэгж байхгүй. Мань нөхөр нөгөө PUBG тоглоод. Тэгээ би яг хамт PUBG тоглож байгаа л ингээл чи яагаад вэ? Юу болоод байна гэж тэгсэн чинь найзууд нь бөөндөө ингээ байж хат 10 жилийн хүүхэд ч одоо нэг 7 дахь анги юм уу? Тэнгүүд найз ингээ тэр веб татчих. Тэгээ чи веб татахгүй бол бидний найз биш. Тэнгүүд маа нөхөр чи яг л нөгөө найзуудтай зөвшөөрөгдөхгүй л харьяалагдах гал веб татсан байгаа. Тэгээд нөгөө тэрийн нөгөө аав ээж нь мэдсэн. Тэгээ наас надад ингээл тиймүүлэн чинь веб татаад байна мэн гэл. Тэгээд нөгөө анх ингээ уулзсануудаас асуудлын шалтгаан нь бол ерөөсөө л мань хүн найз нөхдөдөө хүлээн зөвшөөрөгдөх, харьяалагдах. Тэгвэл би тэрийг ерөөсөө нөгөө шүүмжлэхгүй. За тиймүүлэн яг тэгвэл та найз нөхөд ингээ чамд сөрөг зүйлийг ингээ санал болгоул чи тэрийг хүлээн зөвшөөрөөд нөхөлсөн дээр үү эсвэл зөвшөөрөхгүй нөхсөн дээр. Тэр бол чиний сонголтын л асуудал. Тэгвэл маа найз нь хүлээн зөвшөөрөхгүй байна. Гээд өөрөө манай дүү өөрөө ойлгоо авчиж байгаа юм. Харин би яг энэ донтолтын талаар яг илүү дэлгэрэнгүй бас ярмаар л санагтаад байд юм л та. Өмнө нь бас энэ талаар би Габор Мате гэж хүний ер нь номнуудыг уншаад подкастын сонсоод өөртөө ингээд тарих тесрэлт хийгээд тий. Ер нь бол донтолт гэдэг чинь яг түрүүний хэлсэн шинж тэмдэг гэдэг шиг өвчин намдах юм байна гэж би одоо хараад байгаа байхгүй яран. Яг одоо жишээ нь тоглоомонд донтсон бол тэр нь намайг тэр ганцаардлаас ч юм уу тэр юунаас тий ангижруулах тэр өвчин намдах юм маань юм байна. Тэгээ тэрийг нь эмийг нь би аваа ичих юм бол өвчнөтэйгөө үлдэх гэдэг тий. Тэгэхээр яг энийг ухахын тулд одоо жишээ нь Мөнгөнбаяр бол бас ап хийж байгаа юм байлээ. Тий. Тэгэхээр энэ талаар бас за яг гоё сэдвэл орж шүү. Юу энэ апын санаа бас анх үүссэн сонирхолтой. Би видео тоглоомын бол донтолтгүйсэн харин тамхины донтолттой байсан. Бараг 13 наснаас 20 нас хүртлээр би тамхи татсан нөө яг сигарет. Тэгээд тэрний шалтгааныг би яг өөрөө олоод өөрийгөө өөрчилж чадсан. Тэгээ одоо бол 10 жилээс огт тамхи татдаг. Тэгээ шалтгаан нь юу байсан бэ гэдгсэн чинь би ингээд нэг өдөр ингээд гэртээ өрөөндөө байжсан чинь гимт ингээд цаанаасаа нэг бясалгал хиймээ санагдал, төвлөрмөө санагдал, төвлөрсөн чинь нэг ингээд төсөөлөл дотор л доо. Нэг юм булан дотор ингээд нэг хүүхэд доошоо харцсан ингээд амар бие махбодын шарахтай ингээд толгоогоо нууцсан юм төсөөлөгддөг байхгүй. Тэгэл тэр дүүс зургийг харангуут ингээд дотор нэг юм пал хийгээл явчихж байгаа шүү дээ. Тэгэл хүү яасан бэ? Хин чамааг ийм болгоо гэлтгсэн чинь шууд ингээд босч ирсэн. Чи намайг ийм болгодог гэл. Миний бүр шархсан ч юм. Тэгэнгүүт би шууд ингээд үйлчиж байгаа байхгүй. Өөлөл секундын дотор шүү дээ. Тэгээд тэр үед яг нэг сайн нэг Gabermate хэлдэг шиг. Өөрийнхөө яг ингээд дотор хүүхдийнхаа жинхэнэ мэдрэмжийг би ойлгож байгаа байхгүй. Тэр нь ямар мэдрэмж байсан бэ гэвэл би өөрөө өөрийгөө бүлэтдэг. Чи сул дорой, чи арчаагүй, чи сургуулаа хийсэн, чи аав ээж хоёртой хангалттай байж чадаагүй. Тэгвэл зөндөө олон тэр нөгөө нэг шүүмжлэл дундаас хамгийн амар хүнийг өвддөг нь өөрөө өөрийгөө бүлэтэх байхгүй. Өөрөө өөрийнхөө тэр нөгөө гүний мэдрэмжүүдийг байнга үүсгэх. Тэр нөгөө хүний сэтгэл асар их өвдөлт өгдөг. Тэр нь ингээл бие махбод яг зодуулсан юм шиг ингээд дүр зургийг ингээд надад харуулж байгаа байхгүй. Дотоод дуу хоолой нь сөрөг байгаад байна. Тийм, дотоод дуу хоолой сөрөг гэдэг ч юм уу. Тэгэл өстө нэг асгартал уйлал, нос нулимстайгаа холилтол. Тэгээ харьцангуй тайвширж ангууд би яг ингээд миний дотоор төрсэн мэдрэмж нь юу гэхээр зүгээр л тэр хүүхдийг хайрлах юм байна. Гээл нөгөө шархны лент наагаал, нөгөө шархан дээр нөгөө лентүүдээ наагаал тэврээл ингээл хамтдаа уйлал. Тэнгүү тэр дотор байсан яг тэр хүүхд шууд ингээд тайвширч байгаа. Тэгээ тайвширсан ингээл битөө чинь за одоо яаж ийн мааж ингээл яг нөгөө найзууд шиг ярилцаал. Тэгсэн чинь яг ингээ араасаа надад нэг юм хар юм нэг муухай өргөстэй юм матер шиг зүйл харуулад. Энэ юу юм гэдгсэн чинь энэ бол чиний нөгөө тамхи татах хүслээ. Нэгээсэндээ миний нөгөө тамхи татах хүслийг тэр доктор хүүхэд хяндаг байхгүй. Нөгөө өөрөө ингээ нөгөө асар их өвдөлт мэдэрдэг учраас тэр нөгөө өвдөлтийг яг тайвшруулж байгаа мэдрэмжийн тамхи ч юм уу. Эсвэл нөгөө сэргээд намааг ингээ чи намааг өвдгөө дэвэл чи одоо тамхи татаад одоо өөрийгөө хордуул гэдэг мэдрэмж нь ч тэр юм уу те. Ямар нэг юм мэдрэмж үзүүлэнгөт би тэгээд яг тэр мэдрэмжийг ингээ хамтдаа үгүй хийж чадсан байхгүй. Тэгээд тэрнээс хойш яг надад тамхи татах хүслээс огт төрдгөө. Энэ яг тэр
нөгөө шинж тэмдгийг биш гүнээсээ Тийм. би бас арай яг юм өөрийнхөө 5 настай хөлбөр 10 настай хөлбөрийг бас яг тэрж өөлж яг зөндөө тийм дасгалуудыг бол яг хийгээд зөндөө олон проблемуудыг бас нэлээд гайгүй болгосон. Гэхдээ одоо ч ингээл тэмцэлтэл явж л байгаа л да. Гэхдээ ингээд зарим нэг юм одоо блок үүсгэсэн ч байт юм уу те өөрийнхөө тархинд сэтгэл зүйд ч юм уу. Тэднүүсийг бас нэлээд яг энэ аргаар бас тайлж чадчихсан. Тэгэхээр яг энэ амар чухал, айгүй чухал. Тэрийг одоо сая ингээд юм хүүхэд ингээд тэрврээд ингээд энэ ингээд бясалгал хийж байгаад ингээд төсөөлсөн биз дээ. Энийг яах юм? Яг юм зохиож төсөөлөх ёстой юм уу? Эсвэл тэр юм өөрөө гарч ирэх ёстой юм уу? Энийг би бол мэдэхгүй байна. Энийг одоо яаж төсөөлөх вэ? Одоо ийм бэлээ. Одоо ч би нөгөө мэрэгжлийн салбарт ажиллаад ингээ 8 жил болоод онлайн уншаад ингээ арга зүгээ ойлгонгууд бидний ингээ нөгөө нэг дотор байгаа энэ гүний мэдрэмжүүд бидний тэрийг анхаарах үед тэр сэтлэн анзаар тэр мэдрэмжүүд орж ирдэг. Тэгвэл нөгөө төвлөрөл үүсэнгүүд нөгөө янз янзын бодлууд биднийг саад хийхэд бэлэн байждаг. Үе галтгоон дээр плетгэн дээр хоолоо тавьчихсан штэ тий. Хүүхдийн маргааш сургуультай явна штэ юу өмсгүүлээ. Маргааш ажил эхлэх юм байна. Ямар ажил хийх вүлээ гэл нөгөө хар мянган ил ухамсны бодлууд биднийг тэр нөгөө гүний мэдрэмжүүдээс байнгын наан ойлгочдөг. Тэнгүүд яг тэр нөгөө ил ухамсны мэдрэмжүүдээ бид ингээд төрдөө нэг ингэж орон зай өгч нэг ингэж нөгөө mindfulness гэдэг нэг ойлголт байгаа шүү дээ. Төрдөө ингэж өөр ингэж мэдрэмжээ дүүргэж байгангууд тэр нөгөө гүний мэдрэмжүүд ил гардаг. Би чинь баг байхдаа энд гомцсон юм биш үү? Тэгээ энд гомцсноос л надад ийм хандлага төрсөн юм байна гэд өөрөө өөрийгөө ингээ хажуунаас нь харж байгаа юм шиг анзаараад эхэлдэг. Энийг болохоор одоо нөгөө active imagination гэдэг байгаа. Идэвхтэй төсөөлөл. Хэрвээ чи яг тэр гүний мэдрэмж рүү идэвхтэй төсөөлөл үүсэх юм бол тэр зөв буруу гэсэн ойлголт байхгүй. Ямар ч хамаагүй юм бэлэгдэл эсвэл орон зай цаг хугацаанд ингээ ойлголт байхгүй. Бүгд ингээ мэдрэмжээрээ дамжиж орж ирдэг юм. Тэрийг ингээ төсөөлөхдөө ингээ хөндлөнгөөс харах нь шүү дээ. Яг тэр бодлоо ажиглах нь шүү дээ. Гэхдээ ямар ч эхлээд төсөөллийн чиг баримжаа өгөнгүүтээ тэр мэдрэмжүүдээ ингээд яг гүн төвлөрөөд хөндлөнгөөс харах нь шүү дээ. Яг энэ юуг илэрхийлж байна яаж юм ингээд. Тэгээд яг энэ бүх нөгөө гайденсыг нөгөө хүн нэг өдрийн дотор бий болгочихгүй. Одоо нөгөө манай аппликейшн ингээ Inner World гэдэг бидний аппликейшн хөгжүүлж байгаа. Тэр аппликейшны үндсэн зорилго нь яг тэр гүний мэдрэмж рүүгээ явах тэр гайденсыг баг багаар хүмүүст өгөх. Хамгийн сонирхолтой нь зүгээр ингээд бид нэг ингэдэг штэ. Өглөө ажилдаа явахдаа нэг мэтгэд ажил дээр очсон байдаг штэ. Яаж очсноо мэдэхгүй. Та тийм үе тохиолдож байсан уу? Тэгэл энэ дадал болцсон юмнууд байдаг штэ. Машин барьж яхад бол зөндөө тэгээд зөндөл л штэ. Тэр зүйлийг хэл сандаг вэ? Яг замдаа юу төсөөлсөн яасан юмснэ? Би бол ер нь нэлээд сайн сандаг. Жохон яг 10 жил бясалгал хийж байгаа л да. Mindfulness дасгал хийгээд. Би бол ингэдэг байсан. Ингээд манайх хөдөө өссөн. Би хөдөө өссөн. Тэгээд гэрээсээ сургууль хүртэл нэг юм 3 км орчим зайтай юм уу? 2 км ч 3 ч арай биш юм байна. 2 км л орчим зайтай юм байна. Тэгээд би нэг 30-40 минут алхахдаг. Өдөр л алхаж. Гэхдээ тэнд ингээ алхаж явж байхдаа зүгээр тэр нөгөө миний нөгөө бодол санаа бол ингээд өөр газар явчихдаг. Ингээ яг тэр мөрөөдөл дундаал явж байгаа шүү дээ. Тэгэхдээ яаж очисноо мэдэхгүй зүгээр очсон байт. Харин яг наа чин. Наа чин яг миний хэлээд байгаа зүйл байхгүй. Тэнд ингээд нөгөө генетик хөдөлгөөн ингээ ороод ирэнгүү давтамжууд байна шүү дээ. Алхах гэдэг чинь яг л нэг л давтамжтай. Өдөд тутамдаа яг л нэг л дүл зураг яаж. Тэгэхээр бид нэр тэр нэг гадаад генетик зүйл биднийг айлхаа болчихж байгаа байхгүй. Тэнд ямарваа нэгэн эрсдэл үүсэхгүй. Гэсэн ойлгомжтой. Тэгвэл бидний дотгошоогоо одоо онгоож байгаа. Шууд нөгөө daydream гэдэг нэг ойлголт өгдөн шүү дээ. Юу болсноо мэдгүй. Тэнгүүтээ амар гой мөрөөдөл гой далайн хэрэг мэрэгдээд ингээл явбал тэр яг бидний нөгөө зорилгын сэтлийн ингээ үндсүүд болж идэг. Тэгээ яг энэ мэтчлэн нөгөө биднийг ингээ сэтэлжүүлэх орон зайгаа бидний эрэг байлгая л гэж. Тэр inner world-оо бид нэр их гоё байлгая. Тэнд ингээд нэг юм таагүй мэдрэмж үүсэх юм бол тэрийг хамтдаа ажиглаад тэрийг оновчтойгоо шийдэж сурах. Яг team guidance application сэтгэл зүйн. Ямар гоё. Би түрүүний нөгөө нэг мэдрэмжийн талаар ярихад би одоо тэр үеийг айгүй сайн бясалгал хийж сууя гэж бодоод байгаа байхгүй. Тэр үед бясалгал гэж мэдэхгүй байгаа шүү дээ. Flow state руу орсон. Тэр яг жинхэнэ daydream болдог гэсэн байхгүй. Зүгээр тэр хооронд л би ингээд жинхэнэ жаргалтай амьдардаг бүр ингээд яг мөрөөдөл дунд умпж байгаа шүү дээ. Тэгээд нас явахын хэрээр янз бүрийн үзэж харж зовлон үзэхийн хэрээр ч юм уу янз бүрийн юм туулахын хэрээр
одоо тэр мэдрэмж ингээд багасаад идэв юм шиг санагдсан. Тэгээ буцааж тэрийг олж авахыг амар бас тийм хүсдэг үе бас байдаг юм билээ. Тэгээд юм сөрөг юмнууд бодох ч юм уу. Тэгээд тэр бол тэгээ бясалгал юм билээ шүү дээ. Дахин дахин л. Одоо нөгөө том болохын хэрэг нөгөө асуудал томордог гэдэг шүү дээ. Тэрэн шиг биднес ч гэсэн нөгөө амьдралаа нуруунд дээр авч явж байгаа нөгөө зөндөө олон тодорхойгүй зүйлүүд одоо нөгөө нэг өглөө гэрээсээ гараад ажил дээр очих мөчөд янз янзын шин асуудлууд үүсэх боломжтой болсон нийгэмд амьдарч байгаа учраас бид нар идэвхтэй төсөөлөл хийх биш нөгөө олон асуудлыг нөгөө шийдэх майнд л орчод байгаа. Тэр нь өөрөө бидний нөгөө дотор хүүхдүүдээс нь холдуулаад байгаа байхгүй. Одоо тэнгууд манай нөгөө яг энэ хүрээлэн байгаа орчин бидний сэтгэл зүрхээс ингээ холдуулаад байгаа тэр нэг юм триггерүүд дээ шүү дээ. Тэр болгоно нэг юм үгүй хийх техникүүд байдаг сэтгэл зүйн. Тий, тэр техникүүдийг бас би аппликейшн дээр оруулна гэд бас төлөвлөсөн байна. Ап нь хизээ гарах юм. Ап юу н одоо энэ 5 сарын 1 гэхэд энэ гарчна. За хэрэгжилнэ. Тэр триггерүүдийг үгүй хийх дасгалуудаас хуваалцаж. Одоо хамгийн энгийн дасгал бол би төсөөлөл дотор ингээ өөрийгөө бүрхүүл дотор оруулжтэй. Янз янзын ингээ таагүй триггерүүд нь шүү дээ. Ингээ гудамжаар явж байгаад кофе шопод ононгууд гинт нэг хүн ингээл амар муухай хараал те муухай ашлал. Хажуугаа зүрхтэй ингээд уртгаа хараач юм тэгэл. Тэгэнгүүт тэр шууд ингээ намайг хөтлөөд аваад явахад бэлэн триггер байгаа байхгүй. Энэ яагаад намайг ингэж байгаа юм те. Зүгээр нийгмийн орчинд энэ ингээд нөөний шал тэнийг юм нэг ингэ. Снэби кофе шопын бариста охиндөө очсон гота. Танах аятайхан үйлчлэлтэй. Энэ кофе чинь ингээ гоё амттай биш вэ шүү дээ. Гэх сэтэл үсэж явчихж байгаа. Тэнгүүд би яг тэр триггерт автахгүй тулд нөгөө нийгмийн харилцаанд орохдоо яг өөрийгөө нэг юм болор бөмбөлөг дотор байгаа юм шиг ингэж байнгын хоолшилд өмсчихдэг. Тий, шилд өмсчихдэг. Тэгээ тий шил дотор бол би нөгөө туйлын хоосон. Харин эргээд энэ нөгөө мэдрэмж урсж байгаа энийг зүгээр ингээл хажуунаас нь ажиглаад за энд бол нэг энэ хүм нэг юм стресстэй явж байгаа юм байна да. Өөр дээрээ тусахгүй. Өөр дээрээс огч ингэхгүй. Тэгэл анзаараад за энэ кофений бариста тоглоогод инээгээл баярлаа. Гоё хурдан кофе гаргаад өглөө гэл өөрийнхөө мэдрэмжийг л хэлээ. Энэ дасгалыг хүн болгон сураас те. Айгу гоё юм байна. Залуучууд маань бас амар юм болгоныг өөр дөр хүлээж аваа субъектив тийм хандлагатай байгаад байдаг шүү дээ. Ялангуяа бас битүү ирч их инженертэй их ажиллана. Тэгээд тэрийг яаж хүмүүжүүлэх тэр аргыг бас мянга яриад бас ойлгохгүй шүү дээ. Тэр хүн өөрийгөө ч ойлгохгүй байхад би өөрийгөө ойлгоно гэхэд бас хэцүү байгаа байхгүй. Тэгээд наад иймэрхүү дасгалууд л айгүй нөлөөтэй байна да тий. Энэ энгийн юм шиг мөртлөө айгүй чухал болчиход байгаа одоогийн нийгэмд. Нөгөө суур скил шүү дээ хүний. Хүний хамгийн суур скил яг үнэ. Яагаад маш чухал болчиход байгаа вэ гэхлээр одоо дээр үед бол ингээл үзэл бодол одоо ислэмийн үед чинь бол ингээ нөгөө шашны дайн болж илаа шүү дээ. Дэлхийн 1 2 дугаар дайн чинь бол ингээл үзэл бодол газар нутгийн төлөө дайн бол яг одоогийн зуунд бол цэвэр сэтгэл зүйн дайн болоод байгаа. Бид нар өдөр болгон TikTok үзэж чинь, Instagram үзэж чинь, Instagram-аар ингээ зөндөө олон мундаг залуучууд Rolex зүгээл Ferrari унаал мөнгө шидэл флекстэнгүүт чинь би чи хэм блэ те. Надад байгаа билүү Rolex те. Байхгүй шүү дээ. Тэнгүүт би шууд ингээл за ажил дээр очингууд ингээл нэг л гунигтай те. Ажлын нэг залуу ингээл хажууд өсөн дэмжээл гоё болгоо дахиад би чинь хэм блэ. Энэ нөгөө бүх энэ сэтгэл зүйн юм зөндөө олон дата бид нөлөө орж байгаа нийгэмд хамгийн түрүүлж хүн өөрийгөө л хайрлах хэрэгтэй. Тэрээс өөрийгөө л яаж хамгаалах вэ? Тэнгүүд тэрийг үзэнгүүт за энэ сайхан флекс өрчөөж мэдэн шүү дээ. Гэдэг ч юм уу. Ямарваа нэгэн байдлаар тэрийг өөрлөгөө нөгөө шингээхгүй авч явах нь л аюул чухал болж байна. Би үзэгч нартай зориулаад өөрийнхөө нэг хэрэгэлдэг ганц хоёр техникээс хуваалцмаар санагдлаа. Нэг нь FOMO гэж байгаа шүү дээ. Fear of missing out. Юмнаас юм хоцорч байгаа юм шиг мэдрэмж. Тэрний эсрэгээр би аль болох JOMO гэдэг мэдрэмжтэй байх тууштай. Тэрийг хэрэгжүүлэхийг үргэлжлэж байдаг. Ер нь бол ихэнхдээ амжилттай байдаг. Тэр нь болохоор joy of missing out гэдэг. Одоо жишээ нь хүмүүс орой шөнөөрөө гараал шоуддаг ч юм уу. Эсвэл нэг энэ тэнд ингээл намаа ингээл янз бүрийн хүмүүс ингээл ивентэнд дууддаг юм уу ингэдэг. Ер нь их хвчлэн би үгүй гэж хэлдэг. Тэгээд тэрэндээ би жомоддаг. Ягаад гэвэл би ганцаараа өөртөө байхдаа жаргалтай байдаг ч юм те. Одоо Blaise Pascal-ын хэлсэн үг байдаг. Хүн өөрөө өөртөө 30 минут сууж чаддгүйгээс болоод ихэнх асуудал үүсдэг гэдэг. Энэ ертөнцийн байгаа юм гэж байна. Тий. Тэгээд нөгөө нэг юу нь болохоор техник нь гэх юм уу. Одоо саяны энэ триггер дээр одоо анх би нэг юм анзаарч ирсэн байна. Англид ингээд олон жил ингээд амьдрахад
16 жил болоход яг хугацаанд эхний нэг хэдэн жил бол айгүй юм ингээ өөр дээрээ personal тусгаж авдаг байсан. Одоо чинь хурж ирэл хажуугаар зурж байгаа хүмүүс Чин Чонглинг Лонг гэл тэ Чин Dynasty Chinese Dang гэл тэгэнгუთ ингээл амар уур хүрнэ. Тэгснээр дараа нь сүүлдээ ингээ хэдэн жил болсны дараа гинт ойлгосон чинь энэ хүмүүсийн нэг ч намайг танихгүй. Би бол харахад нэг Аз нөхөр. Тэгэхээр би Хятад улсыг төлөөлж байгаа юм байна. Би бол анхны сэтгэл дээр Монгол улсыг хийж төлөөлдөг юм байна. Тэгэхээр би Хятад улсыг бол төлөөлж байгаа юм байна. Хаанч гудамжинд явсан. Тэгсэн чинь баг эрхчлөөтэй мэдрэмжтэй болцсон. Би хийж Монголыг төлөөлдөг юм байна. А яг яг танилцаад би Монгол гэдгийг хэлсэн байна. Би Монголыг төлөөлдөг юм байна. Тэрнээс биш би гудамжаан зүгээр алхаж байхдаа би Хятад улсыг төлөөлж идэм байна. Гингод энэ өөр дээрээ тусгаж авах болчихж байгаа юм. Тэгээ ингээ баг багаар нөгөө нэг одоо stoic philosophy гэдэг яриад байгаа. Anti-fragile буюу хэвэргийн эсрэг нь бат бөх биш. Харин ч дамж авах тусам улам хүчрхэгждэг гэдэг ч юм уу. Тийм байдлаар ингээл одоо яг түрүүний хэлсэн шиг нэг хүн ингээл надтай муухай харьцах юм бол ч юм уу. Эсвэл зам дээр дүгжирж явахдаа ч юм уу. Энэ миний бясалгал хийх боломж байна гэж би одоо жишээ нь хардаг гэх юм уу. Иймэрхүү техникүүд ашигладаг гэх юм уу. Гоё. Өчигдөр би бас нэг одоо шавдаа гэх юм уу одоо зөвлөгөө өгж хахад ийм зөвлөгөө өглөө. Ингээд тэр ингээ гэр бүлийн асуудалтай тэнд ингээ хэрүүл уралтай энд болохоор юу байна? Тэрнээс болж юм амар сэтгэл санаа хэцүү байна. Би өөртөө амар зовж гин. Ажил мэл айлгтаа хийж чадахгүй байна гэж байгаа байхгүй. Тэгээ би ийм зөвлөгөө өгсөн. Чи шийдэж чадах юм дээр л төвлөрч. Шийдэж чадахгүй юм дээр хитрхи их ач холбогдол өгдөг чинь шийдэгдэхгүй. Тэрэн дээр шийдэх чадах юм дээр төвлөрөөд тэрийг ингээ урт хугацаанд яа шийдэж болох вэ гэдэг ч юм уу. Тэрэн дээр анхаарч хаа гэд хэлсэн. Тэгээд ер нь тэр нөгөө тодорхойгүй байдал одоо тэр өөртөө эргэлзээ ч юм уу ингээ өөрийгөө уучраа олохгүй байх хүчүүд ер нь манай энэ залуучуудад амин их тохиолддог юм аа гэж бодсон. Тэр нэг юм бүх юмыг шийдэх гээд оролдоод идэг юм бэ. Өөрийн контролд биш байгаа зүйлийг тэр чинь хүнийг амар стресстүүлж байгаа шүү дээ. Тэр талаар гоё манай энэ дүнгэж гараа явж байгаа залуучууд. Одоо яг би бас нөгөө жинзи их ажилдаг. Тэгээд нийтлэг нэг түгээмэл ажиглагддаг зүйл нь юу гэх юм нөгөө identity одоо би өөрийгөө ойлгох crisis гэх юм уу? Өөрсдийгөө нөгөө хинбэ гэдгээ таних дээр манайхан жоохон ажилламаар юм байна да гэж харсан. Яад вэ гэхээр нөгөө бигээ мэдсэн хүн чинь өөрөө ямарваа нэгэн гадны болон за энэ дийлэнхтэй гадны зүйлд тэр хэвлэгээр ханддаг. Нөгөө өөрийн гэсэн үзэл бодолтой өөрийн гэсэн хандлагатай болчихсон. Манай нөгөө жинзигийнхэн маань нөгөө бигээ ойлгох нас маань урт болсон юм шиг байна. Судалгаагаар тийм шүү дээ. 32-т одоо энэ гэдэг сүлд тийм ярьжсэн шүү дээ. Би бол одоо л насан турж байгаа. Бэр өргөлөг тэгж ажиллалт чи жоохон хүүхдтэй гэл. Тэгээд нөгөө тэр бүх experience-ийг тэр хүмүүс бүгд авах хэвээр. Тэн болгоноос нөгөө өөрийнхөө биеийг ойлгох хэвээр. Туршлагаж яаж. Тэгэхээр нөгөө мэдээж тэр хүмүүст бас цаг хугацаа хэрэгтэй болчихж байгаа. Нөгөө цаг хугацаа хэрэгтэй байлаа гэд бас ингээд дураараа ашлаад ажил юу гэдэг ингээд салгадуулаад иймэрхүү тохиолдол гарах юм бол тэр чинь болохгүй шүү дээ. Тэгээ яг тэр тал дээр нь л би ажилтдаг. Тэгээ яаж ажилтдаг вэ? За цаг нар бол хамаагүй. Ойлголоо. Шөнө орой идээд хоноод өндөж ч ажиллачмаар юм байна. Тэгээд ажлыг бол яг л хийх юм бол хийх юм байна. Хамгийн гол зүйл нь юу гэхээр алдаан дээр би битгий имзэглээ. Алдаан дээрээ бүр урамшуулъя. Одоо манай 3 үнэт зүйлийн нэг нь тэр байхгүй. Хэрвээ чи алдаа гаргах юм бол би чамайг шагнана. Тэнгүүд ингээ янз янзын алдаанууд гаргана. Нөгөө цагтаа юмаа дуусахгүй байх. За нөгөө юм хумаа төгжихгүй хайхрамжгүй хандах юмаа хаях ч гэдэм юм уу. Тэгэх юм бол яг ингээ юмаа хаянгууд шууд би шагнчихж байгаа байхгүй. Нэг уноо гэдэг нэг хүзүүл өгдөг шүү дээ. Хүзүүл илэглээд те. Тэгээ би ингээ чамаад ингээ алдсны ч л уноо гэсэн чи манай охин гайхаад тэгээд өө баярлаа гэх. Тэрний шалтгаан нь юу гэх нэг алдаан дээр айцсгүй болох хэрэгтэй байна. Жинзийн нэрийг бол. Тэр нөгөө алдаан дээр асар их айцтай. Тийм учраас нөгөө намайг ингээ лузер гэж бодчих уу гэдэг ч юм уу. Тэрэндээ амар ач холбогдол өгöd. Байнгын төгшүүр явж явах нь шүү дээ. Тийм. Одоо жишээ манай бас нэг залуу дэгж байгаа байхгүй. Би энийг хийчих юм бол миний аавра 1000-аар хасагдчих юм байна. Тэр би ингээ аавраага зөндөө удаа фармалсан. Би энийг тэгэнгүүт би сонгодог жинзээ. Тийм сонгодог. Яваа сонгодог жинзээ. Тэгээд аавраага би ингээ өдий болтол ингээ
хийсэн гэдэг нь одоо Instagram-ийнх нь өөрийнх нь нөгөө боол байгаа байхгүй. Тэнгүүд би нэг өөр бичлэг ингээ оруулангууд аавраа хасагдана гэдэг. Тэнгүүд би ойлгож байгаа байхгүй. За алдаа гаргах бол айдсан юм байна. Тэгэхээр алдаан дээр бол битгий тэрэн дээр бол битгий харин алдаан дээрээс суралцаад явах юм бол бүр ингээ шагнаа гэдэг. Тэгэхээр нөгөө миний баримтлагдаг зарчим бол аль болох тэр хүмүүсийг хурдан алдуулмаар байгаа байхгүй. Ерөөсөө яагаад алдаан дээр найзсгүй болгож ийнэг гялс алдчих юм бол аман авахчих гээд байгаа байхгүй. Цаг хугацаанд гялс бигээ ойлгоод харин эсэргээрээ чи ингэж болохгүй бити ерөөсөө алдаа гаргаж болохгүй чи цагтаа ирэх ёстой гэд ингээд туршлагын ингээд уртсах гээд байгаа байхгүй компаниуд. Миний хардаг үнцэг бол ерөөсөө л яг тэр. Манай компани бас гоё тэрийг баримталдаг гэж боддгийн тодорхой хэмжээнд бас тэр хичээдэг л дээ. Аль болох юм хүнийг юм шийтгэлээс илүү юм урамшуулах системээр ажилладаг. Одоо яадаг юм байгаа юм бүх одоо хоцорж ирвэл мөнгө асаад байдаг штэ компаниуд эдэж тэхгүй манайх. Яагаад хоцорсов? Хамгийн гол юм үр дүн дээр тулгуурлчээ гэдэг ч юм уу тийм юм дээр явдаг. Тэгээд саяны тэр юу ч айгуу гоё юм бэ. Тэрийг ингээд бүр ингээд бийжүүлсэн нь алдаа гаргуул нэг хөөцөр мөзөр өчтдөг ч юм уу те. Тэр нэг гэхдээ тэрийг гоё урамшуулж байгаа юм шиг болгоод бэлэг тэмдэгтэй болгочих шүү. Тэнгүүд нөгөө энэ дээр нөгөө алдаанаас айх айцгүй болонгууд одоо нөгөө дараагийн шат юм шүү дээ. Би нөгөө алдаж болох юм чинь дураараа байж болно те. Тийм тэр нь яаж зохицуулагддаг вэ гэхээр тэр алдаан дээрээс нөгөө ойлгоогүй байна. Нэг асуудлаа. Тэгэхээр энэ алдаа нөгөө нэг чамд нөгөө хэрэгтэй алдаа биш байсан байна гэдэг нөгөө байдлаар. Тэнгүүд одоо манай яг нөгөө ажлаа цагт нь дуусгаагүй асуудал шууд шийдэгдчихэж байгаа байхгүй. Яагаад гэвэл тэрнээс үүдэлтэй нөгөө сүлэг үр дагаврыг манай нөгөө залуу ойлгоцсон учраас асуудалд ингээд хэврэгээр хандахгүй. Энийг манай 3 дугаар зарчмыг зоригтой байх хэрэгтэй гэж бид нар байнга ярьдаг. Алдаа гарах эрхтэй, зоригтой одоо жишээ нь бит хоёрыг ч гэсэн шүүмжлэх эрхтэй та нар гээд аль болох энийг бас дэмжих гэж хичээдэг. Тэгэхээр үнэхээр чухал. Яг айдастай байна гэдэг чинь ингээд блокн дотор яваад байна гэсэн үг шүү дээ тий. Өглөө ажил дээр орж ирэнгүүт л нөгөө за манай тэр маань юугээ хэлчих бол гэдэг мэдэн шууд бүтээмжийг унгаж байгаа байхгүй. Дөрөв яг ингээд хэлж штэ. Энэ дээр амар нэг бас нэг чухал асуулт байна. Яг мэрэгжлийн хүн байгаа дээр. Надад бол байнга тохиолдод байгаа юм. За тэгвэл би хизээн шүүмжлэх хэрэгтэй юм бэ? Хизээн сурах хэрэгтэй юм бэ? Тэгээ энийг яаж зүгээр ойлгуулах вэ гэдэг дээр миний торлогоо гашилдаг байхгүй. За хэрвээ та өнөөдрийг хүртэл англи хэлийг сурахдаа зовсон бол, шантарсан бол, уйдсан бол надад нэг сайхан мэдээ байна. Англи хэлийг өндөр түвшинд сурахын тулд бид маш олон зуун цагийг зарцуулах шаардлагатай болдог. Хэрвээ уйдгартай байгаа бол, зовд сурж байгаа бол энэ олон зуун цагийг зарцуулахад маш хэцүү байдаг. Тийм учраас бид Octolearn аппликейшнийг гаргасан. Та өөрт маш сонирхолтой ном зохиолуудыг яг өөрийн түвшинд тааруулаад олон цаг уншингаа, сонсонгоо дагаж дуудан давтах боломжтой гэсэн үг. Тэгээ зүгээр нэг ном уншихгүй. Та ямар ч мэдэхгүй үгэн дээрээ дарахад тэр үгний орчуулга тайлбар гарч ирээд та хадгалж авах боломжтой. Бас манай AI-тай та өдөр бүр яриа өрнүүлэх, бодит хүнээс ич санаа зовлгүйгээр өөрийнхөө ярианы чадварыг дээшлүүлэх боломжтой. Та яг одоо манай аппликейшнийг татж аваад үнгөө туршиж үзээрэй. За ингээд бүгдээрээ подкаст руугаа ирээд оръё. Тэгвэл би хизээн шүүмжлэх хэрэгтэй юм бэ? Хизээн сурах хэрэгтэй юм бэ? Тэгээ энийг яаж зүгээр ойлгуулах вэ гэдэг дээр миний торлогоо гашилдаг байхгүй. За тэр хүн ойлгохгүй шүү дээ. Алдаа гаргачаад тэргээ бас хүлээмжшүүлэхгүй ч юм уу. Намааг л баг ингэж юм. Би бас энэ дээр нэг юм Лондон зүрх гэдэг шүү дээ. Морийг голын ирэг дээр авчиж чадах ч нэг ус уулгаж чадахгүй гэдэг шиг. Тэрэн шиг шүүмжлэлийг хүлээн авах нөгөө нөхцөл нь бүрдээг бол би шүүмжилдэггүй. Тэрийг яг ингээ хүлээж идэг. Тэнгүүд хаана шүүмжлэл үүсдэг вэ гэдэг эцэг эхчүүдийн бас нэг гаргадаг ал та. Нөгөө хүүхэд ойлгодог. Би нэрээ даалгавраа хийхгүй бол авах юм шүү дээ. Гэт ээж авдаа хилдэг. Яна ээж би нэрээ хичээлээ хийхгүй. Тэр үед нь урамшуулах хэрэгтэй. Тэр үед нь бүр ингээ хилээ биз. Би ингээ чамд ингээ хилээд ахад чи ингээ мэдчихсэн. Яг ийм үед нэг шүүмжлэлүүд ирэнгүүт нөгөө хүн яг нөгөө сэтгэл дотроо би ингээд өөрийнхөө ухаарлыг ингээ хуваалцсангууд шийтгүүлэх юм байна. Тэр шууд тийм улам хан босно гэсэн үг шүү дээ. Улам хан босно. Ямар үед шүүмжлэх вэ гэвэл одоо жишээлбэл тэр алдаа ингээд би бол ингэж шүүмжилж байгаа. Одоо хамгийн ойрын жишээ. За энийг бас ярьчвал манайхан гомдчих юм болов яах юм бол.
ажлынхаа ноо хав хэрэг ажлынхаа ноо хавыг ажилттай гаргадаг тий. Манайхан гайгүй. Зүгээр би ингээд ажлынхаа ингээд бүх ингээд хогийн уутыг ингээд боогоод бүгдийг ингээд бэлэн болгоод тавьчихж байгаа байхгүй. Тэгээд ингээд шин уутаа ингээд хогийн савндаа хийгээд тэгээд за энэ хогийг нэг гаргаад хайчих байлгүй дээ гэд үлдээчихэж байгаа шүү дээ залуучуудтай. Сэтгэл хараад шүү дээ. Тий, сэтгэл ханаад шүү бас нэг үйлдэл. Тэгсэн чинь манай хэд ингээд 4-5 хоног болгочихж байгаа байхгүй. Тэнгүүд би чинь тэнд стресстэй шүү дээ. Тэг чи одоо ингээд гаргаад энэ ойрхон зүгээр хогийн юм л хийгээл тэгэл болчих ажлыг юу ваа юм бэ те. Тэнгүүд нь би яг хэлж байгаа байхгүй. Яг тэр үед ингээд за ямарваа нэгэн сөрөг жажментгүйгээр нэг хөдлөл байхгүйгээр одоо альва энэ манай нөгөө 3 дахь зарчим юу гэх нэг асуудлыг шийдэх байхгүй. Тэн дээр ингээд хөгжиж нэг зорилго нь харуулад бид нар бол ингээд нэг 5 тухтай орчинд ажиллаж илүү гоё байна. Тэгэхээр ингээд хог хөглөрүүлээд ингээд байгаад баймааргүй байна залуучуудаа. Тэгээд ингээд хогоо яг цаг тухайд нь ингээд хайчиж ямар байна гэд хэлж байгаа байхгүй. Тэнгүүд манай хүмүүс чинь ингээд за ойлголоо гэл ингээд тэрүүхэн тэнд ингээд Яг ойлгодог юм уу? байна. Яг одоо энэ дээр тэрүүхэн тэнд ингээд сүрэг сэтгэл хөдлөл явна шүү дээ. Тэрийг би зүгээр нээлттэй үлдээчдэг. Тэрийг тэр хүн өөрөө даван гаргах хэрэгтэй. А тэндээс суралцахгүй байх юм бол одоо өстой жинхэнэ морийг голын иргэдэд авчиж чадчих суулгаж чадахгүй. Үнэхээр тийм зүйлээ хийхгүй бол миний нэг бас нэг би хатуу үедээ хатуу зарчим нь нийцэхгүй байвал тэгэл маань болж болно шүү дээ. Тэгэнгүүт нөгөө тэрийг ингээ ойлгонгууд манайхан ч ингээ шууд нөгөө зорилгынхаа төлөө би яг энэ хандлагыг болох ёстой байна гэж хүлээгээд авчдаг. Чи бол хүлээцтэй ханддаг юм. Тийм. Би яг энэ тал дээр бол юу яадیں۔ Шууд хилчдэг юм. Хилээд тэгээд хэлэхдээ ингээд аль болох юм эргээр хэлхийг бодно. Тэгээд ингээд ийм сэтгэл гаргана гэдэг чи ийм учиртай ийм хүн ингэж хөгждөг юм. Чи ингэчих юм бол ийм болчихно гэд сэтэлжүүлээд явчихдаг юм. Тэр нь илүү хурдан амар байдیں۔ Дараагийн удаа ахаад тавтагдаад тахаар би өөрөө бараг зовчихж байгаа байхгүй. Тэгээ бол ер нь баг зөвлөгөө хүнд амар ховор өгөхийг хичээдэг. Яг энэ морийг аваачна гэдэг шиг ерөнхийдөө яагаад гэвэл би өмнө хүсээг нөө unsolicited advice гэдэг хүн хүсээгүй байхад зөвлөгөө өгдөг төрлийн хүн байсан өмнө. Тэрнээсээ болоод айгүй их фейлддэг. Тэгэл хүмүүс дургу тэгээ надад дургу болдог ч юм уу эсвэл тэгээ эсэргээрээ нөгөө зөвлөгөө нь наалдахгүй тий. Тэгээ нөгөө нэг шав бэлэн биш үед нь багш гарч ирээ зөвлөд ээж болохгүй тий. Тийм учраас би ер нь надад бол ингээд битүү зөвлөгөө байдаг. Гэхдээ би ерөөсөө ингээд 95% залгичдаг. Тэгэл яг нөгөө нэг эерэг үед нь ч юм уу тий. Нэг юм наалдах үед нь нээлттэй үед нь тэр хаалгыг онгорхоо байна уу үгүй байна уу гэж харж агаад аль болох онгорхоо үед нь тэрийг нэг юм шалтгаантайгаар энэ ийм учраас шүү гэдэг нөгөө нэг энэ миний яг аав байсан зарчим л баг. Яг хүүдээ баг байхаас нь би хизээч шалтгаангүйгээр тушаал өгдөггүй байсан. Одоо бид нар яагаад гэрээ цэвэрлдэг вэ гэд хамт хийж агаад чи хийх ёстой гэхээс илүү одоо хоёлаа хамт одоо чинь саяхан дөнгө сая өржигдэр байна уу? Манай эхнэр хэд хоногийн өмнө манай хүү тэр эхнэр хоёр муудалцаад нэг нь өөлж муулаа хүү өөлж муулаа. Яасан гэсэн чинь хогоо шүрдэхтэр том өрөөгөө шүрдчих гэсэн чинь манай том өрөө нэлээд том баг гэсэн чинь цаагуур булан тохоог нь орхисон юм шиг. Яг ил хэсгүүдийн шүрдээд. Тэгвэл манай эхнэрийн зүгээс тэрийг харж байгаа нь болохоор нэг юм юмыг юм хийхтэй юм. Тэгээ орон цэглэж нэг минимум requirement-ийг л хангадаг төрлийн юм хийх ч угаасаа эцэг эхийн зүгээс харахад дургүй өрнө штэ гэж. Шууд эцэг эхийн нүдээр харахад бол бүх ирээдүг нь харж байгаа байхгүй те. Ийм хандлагаар ингэж хол явахгүй одоо баларн те. Тэгэнгუთ уураа гаргахтаа ингэж загинчдаг ч юм уу те. Тэгсэн чинь би болохоор тэр үед нэг яг багийнхантайгаа одоо манай энэ залуу энэ тэр орж ир магиш зураг авалт хийсэн хэрэг. Тэгсэн яг манай хүүлээс оожсэн. Тэгээ би зүгээр яг тэрийг нэг тоохгүй. Өрөөндөө орчих бид нар зураг авалт хийлээ гэд. Яг тэр үед би нэмж ямар ч комент хийлээгүй. Тэгээд дараа нь хэд хоногийн дараа буюу уржигдэр яг Мартин 8 болоод манай гэрийнхэн гэрт ирээд бид нар гэрээ цэвэрлэж ирсэн хэрэг. Яг тэр үед нь би хүүгээ байлдан тавуулаад хоёлаа хамт гэрээ цэвэрлээ. Одоо энэ бол тоглоом. Энэ бол chore гэж англиар хэлдэг гэр цэвэрлэхийг. Chore гэдэг нэг юм сөрөг юутай наалтцсан үг. Chore гэдэг үгийг сонсоод хүн гэмээр санагддаг. Тийм үг. Тэнгууд ээж нь болохоор do your chores гэдэг байхгүй. Би болохоор chore гэдэг үгийг шилэхгүй бид нэр. Хоёлаа mission. This is our mission одоо. Тэ. Тэнгууд бид хоёр хамт counter тоглодог. Тэнгууд eliminate all targets гэж байгаа. Бүх
байг устга. Хог болгон бай. Тэгээд нөгөө контр дээр раунд дуусах үед бууга хадгалаад сейвлдэг бас юу гэдэг. Гарууд бууга сейвлж байна. Юун доогуур, ширээн доогуур тэр төмбөшгөн доогуур хогнууд нуугдж байгаа. Бүгднийг хоёлоо eliminate хий. Тэнгуудаа өөрөө ингэ жишээ болгож баг мүлхэж ухаж гаргаж үзүүлэн гутаа хараа би хитэн таргет олчлаа. Чи хитэн таргет олох юм. Тэнгуудаа тэгж байгаа байхгүй. Яг тэр явц хийж явах явцдаа тайлбарлаж байгаа байхгүй. Яагаад ингэж байгаа вэ? Яагаад гэвэл юмыг хийхэд ингэж гүн хийдэг хандлага нь бүх юм дээр нөлөөлдөг. Тэнгуудаа дараа нь өчигдөр бит хоёр нэг апа хөгжүүлээд англи хэлнийхээ бас апыг хөгжүүлж байгаа. Нэлээд гоё прогресстэй явцсан байгаа байхгүй. Тэрийг оруулж ирж хүүдээ үзүүлэн гутаа дараа ийм гоё юм хийж гин. Янгуудаа дахиад нөгөө хичээлээ ингэ позитив ингэ хөөрц миний апыг хараад ингэ бидний апыг хараад вау гэж байгаа үед нь харж гин үү. Энийг хийхин тулд бид нөгөө нэг юм юмыг гүйцэтгэдэг, юмыг тултал хийдэг. Тим хандлагаар бид нар ажиллаж байгаа. Яагаад аав чи ингэ өдөр болгон өглөө гараад өрөө орж ирж байгааг чи ингэ харж гин үү. Ийм гоё юм хийж гин. Тэгээ энэ хандлага нь ийм байдаг. Харин чи эртэрийн нөгөө нэг минимум хийдэг хандлагаараа хийх юм бол чи хин нэгний нөгөө нэг bottom G болно. Top G биш bottom G болно. Хин нэгний төлөө ингээл ажиллаад тэгэл халагдаад юм ингээ явдаг тийм хүн болно. Гэдэг иймэрхүү байдлаар би болохоор одоо чинь зөвлөгөө хийх гэж байдаг. Би бол яг санаал нийлж байна. Ер нь бид нар чинь ажлын байран дээр их одоо шинжлэх сэтгэл зүй талаар л яриад байна л та. Саяны болохоор бас айгуу гоё жишээ. Яг аав ээжийн хувьд ч юм уу тий. Одоо би чи 10 хэдэн жил одоо яг ийм хүн өдөртөө ажиллаж байгаа байхгүй. Тэгэнгүүт миний туршлага бол ерөөсөө л ер нь алдаж онж явсаар байгаад аль болох бага шүүмжил гэхдээ шүүмжлэхгүй огт орхиж болохгүй. Аль болох зөвлөгөө өг, аль болох нь дахин өг. Угаасаа хүн мянга л үлжээж л ойлгох юм лээ. Тэгээд тэр нь яг өөрөө нөхцөл байдал дээр ирээд хүн чи өөрөө мэдэрч байгаа шүү дээ. Яг шав бэлэн болж байгаа шүү дээ. Тэр үед шинаах ингэдсэн юм байна шүү дээ гэд. Тэр үед яг гэл би хэлээгүй юу. Та угаасаа тийм бидрэгтэй сууж байгаа байхгүй. Та угаасаа дандаа хэлдэг шүү дээ. Одоо жишээ нь саяны нэг шавьдаа өгсөн зөвлөгөөгөө тэр үед нь би хажууд нь сонсчлээсэн. Тэгэхэд дараа нь дандаа ингээд надад дараа нь ярьдаг ч юм. Энэ одоо наалдахгүй байсан ч гэсэн дараа нь яг нөгөө нэг амьдралын туршлага нь ингээд огтлцож орж ирэхлээр энэ зөвлөгөө ёнг гэж орж ирнэ гэдэг. Зарим ном угс сүлд нь орж ирдэ шүү дээ. Таны саяны чадвар бол яг нөгөө өдөртөгч хүний шинж байна. Нөгөө компани одоо бид нар ч яг нэг юм завин дээр байгаа шүү дээ. Тэгээ эзэнгүүд алаад явж байгаа. Нэг алсын нэг алтан ганц од харцсан түүнийхээ төлөө л явж байгаа. Тэнгүүд нөгөө тэр одлууд зүгэлж байгаа шүү гэдэг байнгын нэг хүн нөгөө сануулж явахгүй бол баг өөрөө нөгөө нэг ингээд тарах магадлал айгүй өндөр байдаг. Тэгэхээр таны хэлдэг бол яг үнэн. Тэр хүмүүст яг нөгөө зорилгын үр дүнгийн ингээд ойлгох нь бас өдөртөгч хүний бас хамгийн том чадварууд нэг шүү. Ашгүй зөвл юм байна. Би одоо буруу юм игээд байгаа болоо гэж бодлоо шүү дээ. Би болохоор нөгөө сүрэгт нэг арай өөр. Та хоёр National Geographic-ийг үздэг байсан бэ? Дээр үед л үздэг байсан нэлээ. Би хүүхэд байхдаа тэр channel бүр айгүй дуртай. Янз нэг амьтдын юм сонирхолтой баримтууд гардаг. Тэгээ тэн дээр нэг юм буг чон хоёр нэг юм төстэй ажилтдаг нэг зүйл байгаа. Тэр нь яадаг вэ гэхээр нөгөө сүргээ ингээ аваад явж байхад нэг нь ингээ манлайлж идэг бол нөгөөх нь яг нөгөө араас нь ингээд хараад иж идэг. Хамгийн ард нь очиж жагаад нөгөө өөр зүйлүүд юу байна гэх нөгөө багаа дэмжиж идэг. Би болохоор илүү нөгөө нэг тим талын хүн юм шүү. Яг ингээ нөгөө багт тэгсэн мөртлөө бас багаа манлайлаад идэг аюу соно. Яг ингээ багийн ингээ хамгийн ард ингээ яж нөгөө хэдтэй илүү их боломжийг өгдөг. Өөрөөсөө илүү. Одоо янз янзын ингээл ажлууд ороод ирэнгүүт чинь би өөрөө хийгээд болчих юмнууд байна шүү дээ. Тийм юмнуудыг өөртөө авахгүй. Тэр хүн ингээ сураг энэ тэргээд. Тэгээ тэндээс ингээ надаас илүү гараад ингээ хөгжөөд явцсан залуучууд ч байгаа. Тэргүүл бүр л гоё. За ингээд тэр хүмүүс нөгөө илүү их ингээ нөгөө боломж нь байнгу тэр хүмүүс ингээ хөгжөөд байдаг. Би болохоор яг нэг ард нь байж хагаад ямарваа нэгэн тийм нөгөө суурин дээр нь асуудал гарахгүй хүн шиг л нэг юм хүн өөрөө ч хараагүй алдаагийн нэг юм араас нь магадгүй нөгөө хүү ингээд цэвэлцсэн байвал хүү тэд дор нэг юм хог үлдээсэн биш. Тэгвэл тэрийг хүү өөрөө мэдчихвэл shit here we go again гэх нэг мэдрэмж авах гээд манайг хүн юм ойлгоцсон байхад тэгвэл гялс нүдэнд нь харагдахгүйгээр ингээл хав гэл нөгөө цэвэлцдэг талын майндаа их. Тэгэл хувь болгоны янз бүрийн харга байна. Хойно үлдэж нэг үзнэ, урд нь гарч нэг үзнэ. Тэгэл дунд нь орчиж нэг үзнэ. За leadership манлайлал тэр тал дээр нэлээд ярьлаа.
одоо илүү татгшаага одоо гэр бүл рүү ч юм уу. Хосын харилцаа ч юм уу тий. Хосын харилцаа сонирхолтой зүйл шүү. Тий. Одоо би их нартайгаа 13 4 орчим жил болж байна. Оргил бас тэр хвцаа илүү. Тий. 12 3 жил. Яг хөө бид хоёр бол харьцангуй юм доктортой талдал орчих шүү. Гэхдээ ингээд хүмүүс харахтаа бол ингээл зүгээр л ингээл амар гоё найс байгаа л 12 3 жил болсон юм шиг хараад идэг. Тэгээ тэр дотор чинь зөндөөл юм болж байгаа тэр хугацаанд чинь. Одоо тэгээд бас салт амар хүн тийм. Амар их шүү дээ. Одоо жилдээ Монгол улсын хэмжээнд нэг 8-аас 9 мянган гэр бүл гэрлэлтэд батлуулаад 12-аас 13 мянган гэр бүл гэрлэлтэд цуцлуулж шүү дээ. Батлуулж байгаасаа цуцлуулж байгаа нь их байна гэсэн. За энэ юутай холбоотой гэж байна? Энийг яг гоё мэрэгжлийн үүднээс ярил л та тий. За энд бол нэг 5 үндсэн шалтгаан байгаа. Яг гэр бүл цуцлж байгаа. Топ 3-аа л ярьчих. Топ 3-т нь юу гэдэг вэ? Эхлээд амьдралын хэм маяг үзэл бодол үнэт зүйлийн ялгаатай байдал. Энэ бол салтын нэг за нэг 20 гаруй хувь юм уу. За тэгээ араас нөө гэр бүл хамаатан садангийн ялгаатай байдал. Шууд хойшд. Соёлын ялгаа явах нь шүү дээ. Нэг талаас соёл, нөгөө талаас шууд гэр бүлийн 100% оролцоо. Аав ээж хамаатан садангийн оролцоо. Хүндлэнгийн оролцоо. Найз нөхдийн оролцоо. Тэгээ гуравт нь болохоор нөгөө янз бүрийн хүч хийдлийн асуудал нөгөө донтолтын. Тэгээ тэндээс болж ингээ нөгөө янз бүрийн хог хөрсөн барьсан гэл. Тэнгүүд одоо нөгөө ковидын үед шүү дээ. Ковидын үед ч манай ажил бас буужгансан шүү дээ. Яг нөгөө гэр бүл дотоос ч ингээ нөгөө удаан хамтайгаа нөгөө байсан хүмүүс жинхэнэ нөгөө танилцаад тий. Гэтэл тэнд бас ингээ амар гоё байсан гэр бүлүүд зөндөө. Тэгээ тэдний нөгөө нэг хийх гардаггүй. Би бол нөгөө сайн нь муугаас 51% илүү гэж итгэдэг. Тэрэн шиг сайн гэр бүлүүд ч гэсэн энэ нийгэмд ингээл асуудлаа хамтдаа ярилцаад шийддэг. За нөгөө муу асуудал нөгөө илүү юм хүний анхаарлыг их соргоор татдаг шүү дээ. Тэгээ тэрний яг нэг үндсэн шалтгаан нь юу вэ гэхээр хосууд хамтдаа байхдаа нэг үндсэн зорилго нөгөө нэг үнэт зүйл байгаа биш. Өөр өөрсдийнхөө нөгөө ялгаатай байдал ороод эхэлдэг. Тэр одоо амьдралын хэм маяг чинь мэдээж шал өөр ялгаатай гэр бүл ингээд хоёр соёл хамтдаа нэг соёл болох гээд явж байгаа шүү дээ. Тэгвэл тэнд ингээ нэг соёлын ялгаатай байдлыг яахта чи ийм болохоор ийм бохгүй юу? Магадгүй танаа аав ээж чинь ийм болохоор чи ийм хүн болцсон бохгүй юу? Гэт нөгөө нэг хамгийн нөгөө үнэт зүйлүүд л оронгууд нөгөө ямар ч хүн өөрийгөө шууд хамгаалдаг. Тэгээд нөгөө хосууд бие биен лугаа харцдаг. Чиний энэ ч болохгүй байх, миний энэ ч болохгүй байх, миний энэ ч болохгүй байх, чиний энэ ч нэг зүглөө ш. Тэгэл нөгөө насан туршдаа ингээл мэтгэлцээл хэрэлдээл. Харин эсэргээр нөгөө оновчтой гэр бүл ямар байдаг вэ? Хамтдаа нэг зорилгонд л хардаг. За хоёулаа яг нэг амьдралыг нэг ингээ бүтээч. За нэг 5 жилийн дараа, нэг 10 жилийн дараа, 20 жилийн дараа гэхэд яг хоёулаа ийм амьдралыг бүтээе. Тэгэнгүүт тэнд ингээ мөнөт зүйл, хайр ингээ бүх юм ингээ нийлэмж үүсгэн шүү дээ. Тэгээд тэр асуудал үүсэнгүүт за бид хоёр чинь хамтдаа ийшээ явж байгаа хүмүүс. За энэ асуудлыг би тэсэхгүй юм байна, төвчгүй юм байна. Энийг хоёулаа яаж шийдэх вэ? За энэ асуудлыг бол би хүлээн зөвшөөрөх юм байна. Гэт ингээд нэг хамтдаа нэг юм эвлэлтэн нэгдэн гэдэг шиг энэ хосын харилцаа гэдэг бол ерөөсөө цэвэр динамик процесс баг. Би сүүлийн үед бол ингэж бодоод байгаа юм. Одоо их нартайгаа ингээд бас л муудалцсан шүү дээ. Бас л тэр сайнч муудсан шүү дээ. Амьдрал юм чи. Тэгээд ийм ер нь ойрхон гэрээ байгуулж явах хэрэгтэй байна гэж бодсон. Одоо ийм харилцааны туршид ийм тохиролцоонуудыг ойрхон хийж. Тэгэхгүй бол ингээл яг түрүүний чиний хэлдгэр ингээд би нэг юм бодож өөр юм бодоод явчих. Тэрнээс нь болоод ингээл тэрийг ойлгохтой илэрхийлээгүйгээс болоод би гомдоод л нөгөө талд бас гомдоод ингээл нэг сонсгооч болол тий. Тэгэл шүүмжилж эхлээл. Тэгж байгаа л хурцтаж ирээл амар сервис ярилцж байгаа байхгүй. Тэгэл ярилцаал эцсийн дүнд ингээд тохирчул их амар юм байна. Аль нь хүлээн зөвшөөрөлт юм гэж хараад байгаа. Энэ тал дээр таны баримтлагдаг нэг гоё зарчим байгаа шүү дээ ажил дээр ч гэсэн. Хүмүүсийг байгаагаар нь хайрлах гэдэг. Тэгээ энэ бол бас маш тий ер нь маш чухал. Яг энэ тал дээр миний бас нэг одоо жишээ нь 10 хэдэн жил амжилттай одоо доктортой гэр бүл байсны нэг юм нууц байна л да гэх юм уу. Техник бас. Яг одоо жишээ саяны тэр ковидын үеэр бид нар бол маш аз жаргалтай байсан. Энийг би бүр шууд Тони Робинс тэгээд өндөр бүтээмжтэй хүний 772 номноос одоо баг авсан гэх юм уу.
Тэр нь юу вэ гэхээр тэр нэг зүг рүү харахгүй байгаад яг тэр мөчтөр яг бие руугаа атаклж байгаа ч юм уу те яг ингээд хоорондоо ингээд мэтгэлцээд санал зөрж байгаа яг тэр үед яах вэ гэдэг тэр үедэр яг эхлээд би өөртөө Тони Роббинсийн үгийг сануулдаг. Тэр нь болохоор хүмүүс чамтай хоёр л төрлөөр хандж байгаа. Нэг бол чамайг хайрлаж байгаа. Нөгөөх нь бол аврал ирэн уйлж байгаа. Crying for help. Тэгэхээр чи тэр үед нэг бол буцаагаад бас өөрөө буцаагаад хайрлана. Эсвэл буцаагаад хариу авралныхан уйлна гэсэн. Тэгэхээр хоёр хүн хоорондоо бие рүү crying for help авралныхан уйлж байгаа бол тэр хэрүүл маргаан болж байгаа тийм. Тэгэхээр би тэр миний сонголт бол за би хайрлах хэрэгтэй байна. Яг одоо энэ хүн над руу одоо хайрлах тэнхэг болцсон авралныхан уйлж байгаа юм байна. Тэгэхээр би тэр үед нь би том хүн байж адилхан хүүхэд байгаад буцаагаад уйлахгүйгээр би хайрлах хэрэгтэй байна гэдэг шийдвэрийг гаргах. Тэгэхгүй болохоор нөгөө хүн над руу дайрж ийн нөгөө personal миний хувь руу дайрж ийн гэж буцаагаад уйлах гэдэг байгаа байхгүй. Тэгэнгუთ яг эхнийх дээр тэрийг өөртөө сануулангуудаа хоёр дахь дээр нэг тэр өндөр бүтээмжтэй хүний 7 дадлын 84 дугаар хуудсан дээр төглөө. Тэрийг би бүр зөндөө олоод уншижсэн. Тэрэн дээр нөгөө хүнд би чамайг ойлгож гин гэж хэлэх биш. Ойлгогдож байгаа мэдрэмжийг нь өг гэдэг. Тэгэхээр чи ийм юм мэдэрч гин тийм үү? Чи бухимдж гин. За магадгүй миний ямар үйлдэл чамайг бухимдуулж байна. Би энийг хийсэн чинь чи бухимдсан юм байна тийм үү? Гэдэг ч юм уу тиймэрхүү асуултаар нөгөө хүн би чамайг ойлгож гин шүү гэдгийг мэдрүүлэх. Тэгээ энэ баг хэдэн зуун одоо энэ маргаан дээр яг энэ техникээр би нөгөө хүнийг зөөллөөд тэгээд яг яриа дуусахад хоёлаа нөгөө нэг хамтдаа ирээдүй шүү гэдэг яг нөгөө нэг чиг рүү зөндөө одоо орж исэн. Nice. Хоёул яг адилхан юм байна. Би бас тэр номыг уншиж байгаагүй л дээ. Гэхдээ үйлчлүүлэгчтэй яг адилхан юм зөвлөдөг. Одоо асуудаг асуулт нь тэр байхгүй. Хоёр хоосон аяг яаж дүүрэх вэ? Хоёр хоосон аяг яаж дүүрч болох вэ? Сийж ижил өрөх. Хоёр юу гэж бодож байна? Хоорондоо хагаралтай мөргөлдөө. Яг тэгдэг. Асууд ингээ хоёулаа ингээ хоосон болчингууд нэгэндээ ингээ чи намайг дүүрэг. Үгүй чи намайг дүүрэг. Гэт ингээ хоёр хоосон сав ингүүл хизэж дүүрдэг юм байна л та. Харин эсэргээрээ яг нэг нь ойлгоод би өөрийгөө дүүргээд дараа нь энэ хүнийг дүүргэх юм байна шүү дээ. Яг тэр сонголтыг хийж чадсан хүн хоёр хоосон аяг дүүрдэг. Тэгэхээр нөө яг саяныхтай яг адилхан болчихж байгаа байхгүй. Өөрөө яг тэр бүхнийг ингээд ойлгоод за би энэ хүнийг яг байгаар нь хайрлах юм байна. Гэт ингээд дүүрдэг. Тэгээд ийм үгнүүд үүддэг шүү дээ. Үргэлж эхнэрүүдийн зөв өнтер гэдэг. Энийг би зөв гэж боддог. Одоо би бол жишээ нь ингээд заримдаа окей тэр төслөл ойлгож тэгээ би яллаа гэ яах юм бэ зүгээр уушлах уучи зүгээр буугаад өгсөн тэр яг их нэртэй бол тэгээд яг заримдаа тэрэндээ ингээд хит олон удаа дараалсан буултуудын дараа бол жоохон залхдаг л да тэрэндээ ингээд бас юм хүлээн штэ бас адилхан л юм. Тэгээд тэрийг бол хилдэг чи ингээд надад суушлах усангүй би дандаа ингэж ингээд үр үсгцэн юм шиг дээ ярьдаг. Тэгж ярихыг хүсдэггүй ч гэсэн тэгэл дотор тийм мэдрэмж бас овоорчдаг юм л эрэгтэй өний хувьд. Нөгөө талд миний бас нэг одоо нэг онлайн талаас нь бас нэмээд хэлээ баяжуулвал Виржиниа Сатир гэдэг Америкийн бараг 60 гаруй жил яг энэ хосын зөвлөгөөн дээр ажилласан сэтгэл засалч байдیں۔ Тэгээ Виржиниа Сатирийн нэг хэлсэн онлайн арга нь айгүй зөв санагдах. Тэр юу гэж хэлдэг вэ гэхээр гэр бүлд зөрчил маргаан байх юм бол тэр тусмаа тэр гэр бүл илүү бат бөх болно гэж. Танай гэр бүлд ингээд зөрчилдөөн үүсээд байвал тэр юу л чиглэж байгаа вэ нэгдэл рүү чиглэлээд байгаа тохиогоод байгаа байхгүй. Харин эсвэргээр ямаас зөрчил байхгүй явж байгаа гэр бүл явж байгаад хизээ нэгэн үед амьдрал чинь өөрөө гэр бүл чинь дотооддоо гоё байж болно л та гаднаас бас янз янзын атакууд орж байгаа шүү дээ. Амьдралын нөгөө янз бүр тийм асуудал үүсэнгүүт хоёулаа яг заа хоёулаа нэг хамтдаа шийдэхгүй байна гэд явцдаг гэж байгаа. Тэгвэл өмнө нь нөгөө зөрчилдөжсэн гэр бүлүүд чинь нөгөө улам бат бөх нэгдээд нөгөө тэнд нөгөө итгэл гэдэг зүйлүүл харин тийм учраас зөрчилдөөнөөс битгий яа гэж байгаа. Гэр бүлд бол угаасаа зөрчил маргаан байна. Харин ямар төвшөнд очиж болохгүй вэ гэвэл хэрүүлийн төвшөнд очиж болохгүй. Хэрүүл гэдэг маань одоо энэс арай өөр. Хэрүүл гэдэг маань юу вэ гэхээр энэ асуудал яаж шийдэгдэх үл маргаантай байдлаар аль нэгнийгаа буруутхан хайх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хэрүүлийн төвшөнд очивол энэ асуудал хизээ шийдэгдэхгүй. Тэгэхээр нөгөө Виржиниа Сатирийн гол баримталтай зүйл та зөрчилдүүлгүүд зөрчилдөөнөө оновчтой шийдэж чадуулгууд
оновчгүй шийдэх юм бол тэнд ингээд нөгөө зөрчилдөөн байха болоод эхэлдэг. Угаас шийдэгдэхгүй байгаа. Зөрчилдөөний зорилго нь нөгөө хүнээ өвдгөх болчих юм бол ерөнхийдөө болохоо очиж байгаа байхгүй тий. Хамгийн сайн мэдж байгаа юм чинь шүү дээ ерөнхийдөө. Хамгийн гүн юмыг авчиж хатгаал тий. Тэгэж ингэж эгоорон дайрдаг ч юм уу нөгөө үнд зүйл рүү дайрдаг ч юм уу тий. Одоо токсик харилцаа болоод явчихсан. Гэтэ бас тэгэл хосууд хэрэлдэхгүй байх гэж байхгүй. Тэгэхээр хэрүүл гэдгийгээс яаж тодорхойлж байгаас хамаарах байх. Нэг зааг байх хэрэгтэй бах тий. Одоо би яаж ялгадаг вэ гэхээр ингээ манай үйлчлүүлэгчид ингээ ярангуут зарим нэг ингээ хосууд хоорондоо хэлдэг байхгүй. Ингээ тэр өөрөө ингээд дуртай спортоо үзээд тэг ингээ алга болчихж байгаа байхгүй. Тэ тэгэхээр тий чинь нэг ихтэй эмэгтэй хүний хувьд ингээ тайр халамжгүй байдлын илэрэл болчиход байна шүү дээ. Тэгээ нөгөө залуугийн хувьд болохоор миний одоо ингээ нэг ганц сонирхдаг хобби маань одоо энэ байгаад байна. Тэгээд энийг би одоо яагаад ч одоо ингээ болж чадахгүй байна. Тэгээд нөгөө хүндээ хэлээд за би үзэхгүй гэл ингээд амлцсан хэрнээл би ингээд найз нөхөд ингээд юу яагаад явчихж байна. Тэгээд эндээс юу харагдаж байгаа юм? Чи угаасаа л тэр нөгөө сагсандаа л дуртай үсттэй ч гэдэм үү те. Тэр хүний нөгөө үнэт зүйлээр нь дамжуулаад ороод ирэх юм бол тэнд ингээ асуудал баг. Тэр бол цэвэр ингээд хүчгийлийн шинжтэй болчихж байгаа. Тэгэхээр нөгөө аль альныхаа нөгөө үнэт зүйлийг мэдээд явах юм бол тэнд ингээ хэрүүл үүсдэггүй. Харин эсрэгээр нөгөө үнэт зүйл нөгөө хил хязгааны бомбыг даваад эхлэх юм бол тэнд хэрүүлүүд үүсэж эхэлдэг. Гой сэдвүүд өндөгдөж шүү дээ. Тэгээ одоо чинь одоо эхнэр бит хоёрын хувьд бол би энийг хараалын үгээр доромжлохгүй гэдэг тиймэрхүү баундри байдаг. Тэгэд ер нь бол 10 хэдэн жилийн турш яг энэ баундрийг даваагүй ингээд явцсан ч юм. Яг ингээд уйлэлдэж мөйлөлдөж маргалдах үе бол байна. Зөндөө байсан. Тэгээд яг тэр үе яг саяны зарчмаар хоёулаа бие нэргаа аврал ирэн ойлгох гэдэг юм бодчихдаг ч юм уу. Тэгж яагаад магадгүй нэг нь нөгөө хайрлах руугаа оронгууд нөгөөх нь зөөлөрдөг ч юм уу. Тиймэрхүү зарчмаар бол нэлээд маргаанууд ер нь баг 100% та маргаануудаа ингээд ер нь дор нийцэлдэг. Тэгэхгүй бол хорсууд угаасаа л бие нэг хараадаг юм шүү. Тийм шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Тий. Токсик хүмүүс л ер нь тэгэл бие биенийг харааж доромжлоо тий. Тэр нэг хувь хүн дээр ч юм уу гэр бүлийн хүмүүс би мэдх юм манай нэг найз гэхдээ бас маш олон жил амьдарч байгаа. Гэхдээ би энийг өстой ПМ юу гэдгийг гэмээ гэлээ харааж өгөн зөө. Бас тийм хосууд байгаад байдаг. Тэрийг би хараад юусоо ойлгохгүй юм лээ. За бүр одоо жоохон нэг сонирхолтой сэдв яриа. Би үйлчлэгчтэй хэлдэг байхгүй. Хүн явж яг өөршгөө хүнтэй суудаг. Аюусан. Тэнгүүт хүмүүс ингээ боддог байхгүй. Би юу энэ стап юу ийм хүн биш шүү дээ тий. Тэгвэл битөөсчээс шал ялгаатай хүмүүс байхгүй. Би ийм яриа хөөрөө энэ өстө дуугаа тэгээ бит хоёр анх ингээ яангууд энэ юу ч ярихгүй би юм яшаад ингээ бит хоёр чи ингээ майчлаад суусан энэ төр гэл ингээ янз янзын нөгөө юм болдог. Яг ингээ гүнд нь ингээ харах юм бол яг адилхан зүйл байждаг. Нэг амьдралын нэг юм адил төстэй хэлбэр. Тэнгүүт та хоёр одоо сонсч л байсан баг тийм. Өгөн хүч хилэл дунд үг хэлэхгүй байх ч нөөрэ хүртэл хүч хилэл штэ гэж. Чимээгүй болох. Наач аим шүү. Англиар silent treatment гэдэг штэ. Эхнэрүүд дуугаа хураагаал эхлэв. Shit. Дуугаар бол амар штэ. Одоо би тооёроос яг сонирхолтой асуусан. Тэр хүн тийм зүйлийг сурсан биш штэ. Чимээгүй болчихъя гэдэг хамгаалтыг. Тийм зүйлийг хаана сурах вэ? Тийм орчинд сурч байгаа байхгүй. Тэнгүүд тийм орчинд байсан хүн ямар хүнийг сонгох вэ? Яг нөгөө ухамсаргүй хувьд subconsciously яг тийм өгөн хүч хилэл хилдэг хүнийг өөрийн мэдлгүй тухлаа мэдрэмж өгдөг учраас хайгаад эхэлдэг. Familiar, танил. Familiar. Тэгэнгүүт явж хүн яг өөршгөө хүнтэй л. Би хүч хилэл өгөн босоод ингэж яадаг. Тэгэнгүүт хүч хилээл дараа ш. Тэр намайг загнаад амш би зүлүүлээд. Тэгэд яг л адилхан хоёлаа л өгөн хүч. Сонин л юм байна. Гэхдээ би бол наадах ч юм бол яг тэгээд онл монл бол тогтсон л байгаа хэл та. Гэхдээ миний хувьд бол ингээд ингэж бодож байна яг 10 хэдэн жил ингээд амьдарч байхдаа давхар бид нар чинь ингээд хүмүүжээд хувьсаад явж байгаа шүү дээ. Харилцааны хувьд бас сайжраад ингээд оюуханы хувьд төлөвшөөд ингээд хувийн хувьд ч гэсэн анх 20 шөнө ямар өсө одоо 36 таа ямар ах вэ? Шал онд байгаа шүү дээ. Тэгээд тэр хоорондоос бие энийгээ хүмүүжүүлээд
тэр нэг өөр гэрээс нэг соёл заншил одоо юу гэдгийг тийм дадал зуршлуудтай байгаа. Би бас тийм байгаа. Тэгээд тэрийг ингээд явандаа бол ингээд ойлголцохгүй, эхэндээ ойлголцохгүй байж байгаа. Явандаа ингээд баг угаар уусаад явдаг юм бол тэрийг тэгж л хараад байна. Тийм silent treatment дээр одоо жишээ нь дууга хураах саяны тэр нөгөө нэг зөрчилдөөн бол сайн хэрүүл муу гэдэг шиг одоо манай хамгийн сайн найзын одоо аав ээж хоёр нь 50 нилийн гарцсан хүмүүс ер нь бол одоо баг салах дээрээ тулж байгаа. Тэгээд хоёр хүүхэд нь насанд хүрээд их сургуулаа төгсөөд ингээд ажил дээр гарцсан болохоор баг одоо бит хоёр хамт байх шаардлагагүй гэж байгаа маашаа. Тэгээд сүүлийн хэдэн жил нөгөө нэг харьцаа байцсан гэж байна. Нэг гэрт амьдэрдэг мөртлөө яриахаа байцсан. Эхлээд ингээ хэрэлддэг байж байгаа. Сүүлдээ нөгөө нэг талд гарахаа болоод тэгээд ерөөсөө хамт хоолоо идэхгүй тустай өрөөнд хоол иддэг мэддэг. Тэгээд тэр нь одоо нөгөө нэг манай найз муслим болохоор ингээд гэр бүлсэг одоо хүртэл өндөр орлоготой мөртлөө аав ээжтэйгээ ингээ амьдэрдэг. Тэгээд тэр гэрээсээ ингээ зүхтааж ер нь бол намайг Лондонд байхад байнга манад бараг амьдэрчдэг сөхөрж ирээд байнгын манайхаар л эргэлдэж идэг. Тэр гэр нь бол амар гоё гэр байхгүй ёстой. 3 давхар супер хаус те сая паундны 5 тэрбумын гэр. Тэгсэн мөртлөө тэр гэрээс сухтаачдаг. Тэгээ мань хүн ч одоо ингээд насан турсан хүн шүү дээ манай тэр найз ч. Тэгээд аав ээж нь тэгээд ийм ороод тахлаар нэр нь тэр орчинд ингээд байх тухгүй болцсон ингээд гэрээсээ сухтаачдаг. Тэгэхээр яг энэ харилцаан дээр те яг энэ ярилцахгүй байх дууга хураах те энэ бол ингээд үнэхээр тэр аураа нь дарк байгаа. Уг нь нэг нь ингээд хашгираад чамууг ингээд ойлголцох гээд хичээгээд байхад нөгөөх нь бүр огт хүлээж авахгүй гэдэг чинь ер нь аимшигт шүү дээ. Үсэн асуудлууд тэгээд ер нь шийдэгддэг янз янзын байдлаар. Зүгээр би бас үйлчлүүлэгчтэй хэлтий хүн аз жаргалтай амьдрах хэрэгтэй. Бас бусдыг аз жаргалтай амьдрах үүрэгтэй гэж. Тэгэнгүүт нөгөө энэ ертөнцид хослон амьдрна гэдэг нь хүний амьдралын бас зөндөө олон хэрэгцээг хангаж идэг. Тэгээд тэр хэрэгцээ хангагдахгүй байвал ямар үр дүнд хүрэх вэ гэдгийг хүн бас ойлгохгүй болон зүгээр байгаа. Тэгхийн бол нэг асуудлыг илүү уян хатан хүлээгээд авчдаг. Одоо за яг сэтгэл зүйн талаас ярих юм бол ингээл зөндөө олон юм яригдана л да. Зөв хамгийн гол нөгөө үндс нь юу вэ гэхэлэр аливаа асуудлыг хүн даван туулахдаа маш уян хатан байж даван туулж чаддаг. Одоо ингээ нөгөө төмрийг ингээд хатуу төмрийг ингээд хуглангуут шууд тас хийгээл хугардаг шүү дээ. Харин арматурын одоо ингээ төмөр зангидахад ямар төмрийг сонгодог вэ гэхээр хамгийн уян төмрүүдийг сонгодог. Тэгхийн бол нөгөө барилгын газар хөдлөлт болсон ч тэр төмөр нь нөгөө хугарахгүйгээр ингээ нөгөө байж идэг гэдэг шиг урт хугацааны тоглоом бол аль болох уян хатан байж тэр асуудлыг шийдэгдэг. Тэрнээс яг тас ингээл нөгөө яг л ийм л байх ёстой гэвэл тэгэл нөгөө ирээдүйд хизээ нэгэн цагт тас хийгээл хугардаг. Тэгэхээр нөгөө гэр бүлийн яагаад тэгвэл бид уян хатан байх юм. Яагаад тэрийг хүлээн зөвшөөрөх юм гэдэг нь тэр нөгөө хослон амьдрах хэрэгцээ бол хүний амьдралын маш олон зүйлийг хөгжидөг. Маш олон зүйлийг. Одоо би ингээл хавдар мавдартай хүмүүстэй ингээл уулзсангууд хавдрын шалтгаан чи өөрөө цэвэр сэтгэл зүй болчихж байгаа. Явж. Тэгээд явж яг юу болж байгаа юм бэ гэдээс л хосын үр хүүхэд ингээд эргэн тойрон мэдний хамгийн хайртай хүрээллээс ирж байгаа тэр мэдрэмж хоорондын харилцаа л болчихж байгаа. Тэгвэл бид нар өөрсдийгөө хайрлаад эргээд эргэн тойрон хайрлж иж бидний тэр эрүүл амьдралыг бүтээж байгаа. Тэгэхээр тэр гэр бүлд ингээ үнэхээр хүүтэн харилцаа болонгоо тэрийг ингээд нөгөө хүнээс авах биш. За үнэхээр хүүтэн байвал өөрөө л өөрийнхөө төлөө л орхоос өөр аргагүй болчихж байгаа. Тэр харилцааг яаж тэгвэл илүү дулаан болгох вэ те? Эргээд тэр хүүхэд хизээ нэгэн цаг том болоод ааваа гэд надтай нэг гоё юу гэдэг нэг халуун цай бариад орох тэр сэтгэлийн тэр насанд нь ингээд бүтээгээд байгаа байхгүй. Би бас тийм үечлэл байх шүү гамаа тий усан харилцаан тэр. Анх бол ингээл та юунч гоё харагдаал бараг тий. Яаж тэрэгцэн гоё харагдаал тэгэл тэгээ хэсэг байжснаа жоохон дургу болж эхлэв. Ямар сони яагаад ингэж байгаа юм гээл тий. Тэгжсэн одоо л илүү тийм би бол юм хариуцлага гэж хараад байгаа. Аль талын юм хамтран амьдрах хариуцлага гэх юм уу. Тэгж хараад байгаа. Тэгээд бас ингээд ер нь нэг юмыг бас ойлгосон. Би бас ингээд юу яаж байгаа сэтгэл зүйн хувьд хөгжиж байгаа, хувийн хувьд хөгжиж байгаа нөгөө хүн маань бас тэгж байгаа шүү дээ. Өөрчлөгдөөл ингээд хувьсайл явж байгаа.
олон одоо жишээ нь тэнд нэг ажиллаж байгаа, энд нэг ажиллаж байгаа өөр олон их сурвалжуудаас мэдээллийг авч байгаа. Тэгээд ингээ хувьсж явж байгаа. Тэгээ ер нь хүмүүс салж болдго юм гэж бодсон. Заавал ингээд эхний 10 жил амьдарсан бид хангалттай амжилттай байна гэж болохгүй мэн гэж бодсон. Ер нь л энэ харилцаа байнга шинэ байгаа юм байна гэж би бодсон. Сүлд ер нь ингээ их нэртэй хамгийн сүлд муудалцаад ингээд тэгж яхахтаа энэ харилцаа ер нь шинэ байгаа юм байна. 10 хэдэн жил болчихлоо. Одоо ингээ би нэг мэддэг шүү дээ. Ингээд баг нүдээр хартаад ойлгох. Тийм байгаа ч гэсэн гэхдээ ингээд яг тэр харилцааг услахгүй л бол хууч ер нь байнга шинэ үж тийм байх гэж бодлоо. Тэгэхгүй бол одоо саяны манай найзын аав ээж хоёрын жишээ шүү дээ. Тэгэхээр би бол одоо жишээ нь яг энэ дээр бас өмнө ингээл нэг 2 3 4 жил болол ингээл яг ингээл дургу үрдэх ч юм уу тиймэрхүү мэдрэмжүүд ингээл байсан. Тэгээд өөр дээрээ илүү их ажиллаад хайрлах гэдэг үйл үгэн дээр нь илүү их ажиллаад тэр мэдрэмжнээс нь биш. Өвөл болно. Хайрын мэдрэмжийн жимс нун навч нун. Тэр өвлийг даваад тэгээ буцааж услаад дахиад жимс нь гарддаг юм байна гэдгийг бас би ойлгосон. Тэгээд ер нь бол одоо бол ингээд 10 хэдэн жил болсон мөртлөө улмал дурлаад байгаа гэх юм байна шүү дээ. Тэгэхээр энэ бол амар гоё. Ингээл харахаар хайр өрөөл. Тэр үнэхээр гоё. Хоёр нь хайрыг юу гэж боддог вэ? Хоёрынхаа хайр гэж юу? Тэгээ минийхэр бол одоо хайр гэдэг бол англи хэл дээр ном уншмаар л байдаг. Гэхдээ бүтэн номыг байнга хаа явсан газар авч явах хэцүү. Тэгээд тэр номон дотроос мэдэхгүй үг зөндөө гарч ирдэг. Таны төвшөнд бас ном олддоггүй. Тэгэхээр тэр номыг тэр өндөр төвшөнд уншаад үг бүрийг нь толь бичгээр хайж олох гэсээр байтал шантардаг. Тэгээд тэр ном сүлдээ тоосон даруулаад дуустдаг. Тийм учраас энэ асуудлыг бид нар шийдээд Octolearn англи хэлний аппликейшнийг гаргасан байна. Тэгэхээр та яг өөрийн төвшөнд өөрийн сонирхолтой номнуудыг урамтайгаар XP цуглуулад найзуудтайгаа өрсөлдөөд бас мэдэхгүй үг бүр дээрээ дараад тайлбартай хадгалж авах боломжтой. Түүнийгээ маш үр дүнтэй аргаар давтах боломжтой. Та манай топ 100 XP цуглуулсан хэрэглэгч нарын нэг болох юм бол iPhone 17 Pro Max хүртэл хожих боломжтой байна. Тэгэхээр та яг одоо манай Octolearn англи хэлний аппликейшнийг татаж аваад үнэгүй туршиж үзээрэй. Одоо подкаст руугаа буцаж орцгоё. Тэгээ минийхэр бол одоо хайр гэдэг бол нөгөө хүний аз жаргал сайн сайхан одоо бүхнээс өөрөө аз жаргалыг олж авах гэж тодорхойлдог юм. Тэгэхээр тэр хүн сайн сайхан байвал, эрүүл байвал, аз жаргалтай байвал, гүнээсээ асуудалгүй байвал би тэр хэмжээгээр баярлна гэдэг ч юм уу. Тэгэхээр тэрний төлөө би бас хичээл зүтгэл гаргана. Нөгөө хүн буцаагаад бас над руу тийм мэдрэмжтэй байх юм бол ингээ хамтдаа хүчрэхэг байна гэж хардаг. Шинэгийн үед нөхцөлгүйгээр үйлдэл гарах тэр үрнэл. Тэрийг л хайр гэж боддог. Тэг яг хөө сүлд тархины талаар нэлээд судлаад баахан даавар маавар нэтэрээ тэгээд антропологид судлаад гар бүр ингээд тэгж ойлгохоор бас хэцүү юм билээ. Бидний задлаад байхаар бас цөмөрдөг тий. Тийм балаа юм бил. Тэрэн дээр зүгээр тэгсгээ бас жоохон романтик юм хэрэгтэй шүү дээ. Би бол би бүр нэр шал эсрэг асуулт асуучих заяа. Тэгвэл яавал салах хэвтэй? Хосын хувьд үү? Тийм. За энийг бас яг сая нэг хайртай холбоод тий хайрыгаа үргэлжлүүлээрэй. Ингээ нэг хоёуланг нэг хоёр талаас та хоёрыг холбоод явъя. Зүгээр би бол одоо бол хайрыг бол улмал бүр юм ойлгохоо болж ийн гэдэг шиг. Одоо бол нэр сонирхолтой нь баг одоо манайх дээр ингээ зөндөө бол асуудалтай хүмүүсүүд ирнэ л дээ. Тэгээд асуудалтай байна гэдэг чинь өөрөө бас юу штэ. Асуудлаа шийдэх гээд явж байгаа. Тэгээд хүн болгоны асуудал харилцан адилгүй. Зарим хүний хувьд тэр асуудал амар хүн санагдаж байгаад зарим хүний хувьд бол гайгууч гэдэг юм ингээ хүний зовлон өөр ингээ харилцаад. Тэгээд яг ингээ зөвлөгөө заслын хувьд ингээ явж хамгийн гүнд ингээ очихороо яг жинхэнэ ингээ илаашил болгодог мэдрэмж нь ягаад ч юм хайр л байдаг. Тэгээд болцолгүйгээр хайрлагдсан тэр мэдрэмж хөцөлгүйгээр тий хүлээн зөвшөөрөгдсөн тэр хайрлагдсан мэдрэмж тэр хүнийг яг ингээд нэг авардаг гэх юм уу. Тэр мэдрэмжийг ингээ олтол ингээ хамтдаа ингээл 9 бусын өрөө тасалгаа юу гэдэг ингээл явж өгнө. Тэгэл явсаар хагаад нэг тулгцыг яагаад ч юм хайр байгаад. Тэрэн шиг хосууд яагаад тэгвэл салах хэрэгтэй юм бэ гэвэл үнэхээр тэр хоёр талаас ингээд ямарваа нэгэн байдлаар ингээ нөө явсаар хагаад тэр хоёр тал нөө ямар ч тийм хайр байхгүй нөхцөл байдлууд гэж байдаг. Айгуу сонир. Нэг нэгнийгаа зүгээр ямарваа нэгэн хэрэгцээн дээрээс үндэслээд суудсан ч гэдэм үү эсвэл ингээд үнэхээр ингээ ямарваа нэгэн байдлаас ингээ асуудлууд үүссэн байхад
Тэгээ би яг яавал зүгээр нэг үг үлээ. Энэ бас нэг мэрэгжлийн юм л да. Маагч нөгөө сал нийл гэж юусоо зөвлөхгүй. Ямар ч хосдыг би ингээд заавал салчвал зүгээр юм шүү. Нийлчүүл зүгээр юм шүү гэдэг. Юусоо тийм зөвлөгөөс нэг ч явдаггүй. Харин зөв миний дотроо ингээд нөгөө мэрэгжилтний үгээр боддог зүйл нь тэр хоёрын ингээд харилцаа эргээд нөгөө хүүхдэд сөргөөр нөлөөлөд байвал тэр л би одоо нөгөө хамгийн том одоо зүйл гэж боддог. Тэр хоёр ингээл хоорондоо муудалцаал ингээл бөө юм болж хагаад тэр хүүхдийн ирээдүг тэр хоёр бодоо олгож байгаагаа мэдтгүү. Тэнгүү тэр хүүхэд бараг салчаасаа гэж бодтол ингээд амьдардаг хүмүүсүүд байна шүү дээ. Тэгэх юм бол тэр ингээ хүүхдийн ирээдүг илүү чухалхаас хоёр хүн бол ингээд уусаа нас биед хүрсэн хүмүүсүүд тэр асуудлыг нөгөө шийдэхин төлөө аль аль нь ингээл янз янзын таагүй зүв буруу гэл ингээл ярих юм бол ингээд зөндөө хүүхдээ л бодлоо салахгүй байна гээл хүүхдээ зовоогод өгдөг суучгаа. Тэгэхээр би сууж амжаагүй эхнэр нөхрөө олж амжаагүй хүмүүст нэг юм нэг гоё үг байдаг, тэрийг хэлмээр санагдлаа. Чи нөхрөө сонгож болно, чи эхнэрээ сонгож болно. Хүүхд чи аавыгаа ээжигээ сонгодгүй шүү дээ. Тэгэхээр энэ сонголтыг анханасаа маш зөв гаргаарай гэж хэлмээр байна. Тэгээ хүүхдээ бас юм төлөвлөөсөө тий. Залуучууд тий. Нөгөө талд нэг сонирхолтой юм хэлгээд ингээд хосуудтай ингээд салж байгаа хосуудыг ингээд ажиглана шүү дээ. Одоо салаад 1-2 жил болцсон ч гэдэм үү. Түүнд амар сонирхолтой ингээд зүү тогтлын ингээд судлангууд анханасаа ингээд салах нь ойлгомжтой байд шүү дээ. Сонирхолтой нь. Зөв яг нууцтай гэдэг шиг. Яг ингээд сэтгэл зүйн ингээд хоёр хүний ингээд өгөгдөл одоо ингээд нэг нэгнтэйгээ ингээд нөгөө майчуулах ингээд зүйлд нь шүү дээ. Тэгэд анханасаа л яг тэр нөгөө хоёр хүний хүлэн зөвшөөрөхгүй үнэт зүйлээ хоёулаа мэдсэн хэрнээ яагаад ч юм өөрчлөгдөнгээ суучдаг. За одоо жишээлбэл нөгөө арх биш шүү дээ. Манай хүн ингээл анх угаасаа л уудаг байсан. Тэгээ надтай суугаад ингээ би болчихно. Засаад аавна гэж бодсон. Засаад аавна гэж бодсон. Тэнгүүд нэр нөгөө хүн болчдөг. Нэг 2-3 сар ч юм уу те. Тэнгүүд нөгөө эмэгтэй нь улам итгэл. Яа, яг хайр гэдэг хэвээр лаг гоё юм байна, өөрчлөгдөх юм байна. Тэнгүүд тэр хүн зүгээр болохын төлөө болсон биш. Зүгээр тааруулахын төлөө болцсон байдаг. Тэнгүүд яг нөгөө жинхэнэ мөн чанар нь хэврээ. Нөгөө нэг ингээд нөгөө хариуцлагагүй хандах асуудал гарангууд нөгөө зүгтдэг үндсэн сэтэл тэгээ нэг асуудлыг ингээ орлуулдаг нөгөө талаа даван гарахын тулд одоо өөрийгөө тий энэ нь бол агсан согтуу тавих ч айгүй ашигтай шүү дээ. Хэлж чадахгүйгээ нөгөө бусдаа хэлчин тээж явсан тэр хорслоо сайхан гаргах чинь тий сайхан гаргах чинь тэр бүх ингээ нөгөө хим маяг байгаа л гэдэг. Тэгээ тэр нь угаасаа хөшлөгдөхгүй. Тэгвэл тэр агсан тавьдгүй хүмүүс яаж яах юм бол агсан тавьдгүй хүмүүс жоо ирүүлдэ ярилцж байгаа шүү дээ. Тий би амьдралдаа агсан тавьж үзээгүй хүний хувьд нэг энэ тал дээр би бол амар уйлдаг хүн. Би бол тогтмол уйлдаг хүн. Эр хүн уйлж болохгүй гэдгийг зүгээр шууд үгүйсгдэг. Тийм юм бол тэгээд надаас мундаг эр хүн юм байна. Баяр хүргэе. Би бол кино үзээд уйлна, юм яриад уйлна, их нэртэй бүр за би яг одоо уйлмаар байна. Гингууд манай их нар шууд зөөлөрдөг. Би тэр хэрэлдэжсэн ч гэсэн. За байж би уйлаадахыг гэдэг би бүр. Тэгээ би уйлаад хамгийн маа ярьдаг. Тийм болохоор би юм тээдэггүй. Тэгээд агсан тавьж амьдралдаа үзээгүй. Нөгөө агсан тавихгүй байна. Энэ амар зориг шаарддаг. Тий, яг үнэ амар зориг шаарддаг. Өөрийнхөө хамгийн vulnerable эмзэг үеэ хүн ингээд нээлттэй харуулж чадна гэдэг бол энэ бол одоо нөгөө өстө саяны хэлээд байгаа хамгийн зоригтой агш яг тэр. Би бас амар үлдэг. Тэгэнгүүт ингээ эргэн тойронд байгаа хүмүүсүүд мөнгөө ингээл уйлаал шалшаал. Сэргээрээ би бол дотроо өөрөө яг мэддэг байхгүй. Би аль болох уян хатан байгаад энэ таагүй мэдрэмжийг яг энэ цаг хугацаанд гаргах юм бол би ирээдүйн өөрийгөө улам илүү хайрлаж авч явна гэдгийг ингээ мэддэг учраас ингээ бас ингээ кино мэнэ үзэл сад үлэн шүү дээ. Сүүл авартаар үзэл тэр нөгөө мадра Пандора гаргийн нөгөө жинхэнэ ээж нөгөө хүлээж авахгүй ингээл үүсгэн чинь шууд ингээл яагаад ингээ хүлээж авахгүй байгаа юм бэ гэдэг үнэхээр ойлддаг юм шүү тий. Тэгээ ямар ч үсэн маш их баярлалаа. Маш сайхан ярилцлаа. За сүүлийн асуултыг ер нь нэг ийм асуулт байдаг штэ. Залхуу хүний асуулт гэвэл нэг асуулт байна. Өөр нэг бас нэг юм асуулт. Хоёр асуултыг нэгийг сонгоод хариулчих заяа. За залхуу хүний асуулт. Ямар асуултыг хүмүүс одоо чамаас хангалттай хариулмаар байдаг мөртлөө асуудаггүй вэ? Нөгөөх нь болохоор
бид гурав өглөө гэж бодъё. Энэ подкастын файлууд устгаглаа гэж бодъё. Гэхдээ яг энэ мөчөөс эхлээд устгагдахгүй. Тэгэх юм бол юу гэж хэлж үлдээх вэ? За окей. За алинд нь хариулах вэ? За залхуу асуултанда залхуу байдлаар хариулчихъя гэдэг. Одоо хамгийн их хариулахыг хүсдэг ч нөө хариулдаггүй асуулт юу вэ гэсэн чинь шууд нөгөө үйлчлүүлэгчд маань нөгөө би өөрчлөгдөх болов гэдэг. Яг нэг юм эмзэг үедээ очиод өөрийгөө харангууд. Тэгвэл би тэндээ нь хариулдаггүй. Тэр хариултыг өөрсөнд нь үлдээдэг. За яг хэрвээ энэ бичлэг ингээд дуусаад биднэрт нэг юм минутын хэсэг үлдэх юм бол би зүгээр энэ дэлхийн ертөнцийн тэр чигээр юм мэдээлэл байгаа байхгүй. Миний тэгээ тэр сэтэл болгоноос ингээ хүн өөрийнхөө хүсэж байгаа тэр сэтлийг ингээ сугалж авч чадах юм бол тэр нь яг үндсэн үр болоод мод болоод ингээ дэлгэрдэг. Тэгвэл бидний одоо саяны яриач хүсэл ингээл хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу хүн ингээл өөрөө сонсож байгаа шүү дээ. Тэр болгоноос ингээ хамгийн хэрэгтэй тэр мэдрэмжүүдийг өөрөө олж аваад тэрийг яг өөрийнхөө дотор ингээ үр шиг суулгаад тэрийг ингээ услаад ургуулж чадах юм бол та бол нэг хамгийн зөв зүйлийг хийж байна. Одоо өөртөө хайртай нэг хамгийн агуу зүйлийг хийж байна гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд энэ подкастын маань аль биесны спонсор, энэ итгэгч бид нэр өөрсдөө буюу Octolayer. Удахгүй нэр Octolayer нь англи ап маань гаргаж байна. Тэгээд үнэхээр бүр тасархаа бушуухан л гарчаасаа гэж битээр хүлээж байгаа. Хэдэн жил мөрөөдөж судалж бэлдэж хэдэн сар код бичиж бөөн ярилцаж бэлэн болж байгаа. Сургалтын төв маань баг юм ап болоод хуурчиж гин гэсэн үг байхгүй. Тэгээд бас манай Мөнгөн баярын маань Inner World гэдэг ап бас удахгүй гарсан. Манай сэтгэл зүйн төв болохоор Inner Child Psychotherapy Center гэдэг байна. За тэгээд check it out. Thanks for watching. See you next time.